За сайн байцгаана уу? Манай Zebra-гийн ивент итгэдэг chips үү, pew үү гэдэг нэвтрүүлэг маань хийж байна. Тэгээд өнөөдрийн зочдоор маань Төрбат Баярмаа, Дойд Нара цогтоо гэж ийм бүрэлдэхүүнтэй орж ирээ. Тийм учирлал маань манай захирал маань одоо Вьетнамд аялал явж байгаа. Жаргаж яваа. Тэгээ ерөнхийдөө бол манай учирлын үүргийг одоо дүүн гүйцэтгэн тэ. Ташаал болгосан дээрээс. Тийм тэгээд угаас тэгтээ маань нэвтрүүлэг чинь хөтлөгч мөтлөгч гэж байхгүй юм чам. Зөв өөрөстэй гоё ярмаар байгаа маа яриа. Тий. Байл өвчнө. За төр ботос эхлэе да тий. Төр ботос сонь сайхан байна да. Зон нам та сайн байцгаана уу? Төр өтгдөг. Тэгээд кинон тоглос тий. Тий. Сайхан кинон тоглоод нэгээд одоо баг хэд тонж юм. 14 5 бол хонц байгаа хаа. Сүүл мэдгий кинон тоглосон. Тэг гол юм юу ч юм жин. Тэг туслах төдөр ажилс тий. Баярлалаа. Яам сэтгэнэ. Сүүл мэд. Сүүл мэд чи нөгөө хоккейд кино мөн үү? Биш. А тэр биш үү? Тэг чи нөгөө миний сахилахгүй залуу үү? Аа. Өмнө нэг баг нэг сервис төр тоглосон шүү дээ. Тий. Нэг байж байгаа гэж байна. Тий, цаори моритэй тий. Гинтийн зошид гэдэг. Тий. Тэр бас олон кинонд олчлаа тий. Энэ чинь хэд гэх юм бэ? Энэ за зүгээр. Тоолж зүгээр байна. Тоолж яснаас тоолж үзэх юм байна. Тийм үст гэнэ. Хамгийн ахнаа гинтийн зошид таахгүй. Аа. Гол төр юм уу? Гол төр. Ямар кино тоглосон юм бэ? Өмнөхүүд нь одоо дандаа IPTV-гээр зацагдсан. Сүрүүн карантины үеэр таарсан. Тэгэл очроос үхээ, тэр баяр бүснөөс зочд мочд гэдэг. Би IPTV тэр нэг тайлбар хийж байсан. Яа, юу нэвшний юм бэ? Сүүл мэдээг юуны тухайг нь хайр дурлал юм байна тий. Тий, зүгээр л ер нь бол тэгэл цэвэр комеди юм. Комеди, инедмент жанр тий. Тэгэл яг тэнцэнэс нэг юм ойлгох юм байхгүй, зүгээр гой цаг 30 минут инеж байгаа л гарна. Ингээ кино театрас гарч ирэнгүүт нэгэд камертаа тэгээ үнэхээр гоё кино байв. Үнэхээр ухаарл ойлголаа. Тэргээ санахааргүй юу? Тэг. Ямар ч тийм байхгүй. Зөв гоё инээж байгаа. Нэг кино төрөс гарч байгаа хүмүүс надаа инээц хүмүүс хараад. Надаа инээц хүмүүс хараад. Бас нэг дээр үчин тэнгис кино театрт кино үзчих хүмүүс тэгдэгсэн юм сте. Өө тэр чин одоо хүртэл UBS-ээр үргэлжлүүлж байгаа. Тэгээ. UBS-ийн хийсэн кино юм. Би өөр багш мэл дээ гэдэг. Үхтлийн ойлсаа гэдэг. Үхтлийн ойлсаа үнэхээр ухаарч байгаа гэдэг. Тэгээ бараа Монгол кино үзчихтэй үүчлээ амар тийм гоё кино гэдэг тийм Тэг юу нэг тийм өөлдөх юм бол сайн кино. Тэг өөлдөх бол муу кино. Манай сууд мэт муу кино юм. Манайс яа мөн хөнгөн кино аахгүй ба. Хөнгөн дадаа гэж бодос. Зөвлөө. Юу гэдэг юм бэ ч нөө. Яг энэ насны ангилалд ойрын хэдэн жилүүдэд дандаа нэг тийм хөнгөн кино төгсөн баг. Эсвэл энэ дэшээгээ насны эсвэл бүр хүүхдийн кино гэхэр бүр доошоогоо нэг 5 10 1 2 та хүүхдүүдэд зориулсан кино. Манайх болохоор юм өнчирч үлдээдсэн нэг юм өсвөр насны хүүхдүүд байсан. 11 дөгсөх анги эсвэл 1 дөр курсын ч юм уу. Яг тэднэрт зориулсан гэртээ сууж байгаа нэг юм зүгээр нэг хөнгөн кино үзээ нэг гэр бүлийн кино үзээ нэг хөнгөн байхыг нэг хаяа өгсдөг шүү дээ. Яг тийм тэрнтэй л адилхан нэг тийм актер ингэж хүндрээл эсвэл бие бинийгээ халаад ар өрөөр нь тавиал ууж умжаал ингэж ингэдэх юм байна. Тийм бусад кино юу гэж ачи. Бусад кино тийм муу байгуу шүү зүгээр. Яг тийм нэг өнчрөөд байсан нэг тийм тустай бүлэг байгаадсан тэднэрт л Би сая оны өмнө нөгөө хэртээгүй сарна гэж нэг алж хяндаж ойлуулдаг тийм кино тоглохгүй юу? Түгүй сайн кино. Тэр чинь сайн кино. Тэр киноны маань Эдний мо кино. Тэр киноны маань ерөнхий зураачаар манад хүрлээх. Тэ одоо эдний киноны продюсер, продюсераар ажилласан хүрлээх маань ажилласан. Тэ бас ерөнхий зураач тийм ерөнхий найруулагч. Тийм тийм хүрлээх маань ер нь бол ингээд нөгөө олон кинонд бас найруулж энэ одоо баг хийдэг киноны дээ баг мэдгүй цааш өөрөө хоор 80 тэр хүн чинь бол ер нь тэгж байгаа хит үснээс тоож үзээгөө гэдэг юм бэл дойдоо чи тэгэхээр ер нь жүжигч юм уу те гүштэй гүштэй зөвхөн хоббигаар тоглосон миний мэдрэл чинь маркетинг бизнес эрхцээ холсон мэдрэл 3 мэдрэл яг маркетинг менежер гэхдээ ерөнхийдөө төлхөө эрхцүүлэмж хэллэр юм Яг нь аль алин. Тэгээ хоббигаар ер нь кинонд яаж ингэ сүгүүлж. Хоббигаар дуулаад сайн нэг кинонд гол дүр бүтээж үзлээ. Цааш бүр явах уу нүгээрээ. Хараа гоё саналч юм уу миний чадах юм байл тэгэл орно доо. Гоё одоо би бол нэг гоё нэг юм. Сүр ажиллаа сүр ажиллаа одоо би өөрөө нэг төсөлчөө одоо. Тэгээ тэр болчихно л тэгэл болохгүй. Юу хэлсэн юм. Тэр нууцаа болохоор лээ. Тэгэхээр одоо ч тэгээд амар хэцүү. Тэр чинь ингээд хүмүүс тэгдэх байхгүй ингээд болохоор хэлээ болоог байгаа. Филскгүй. Зүүн хүмүүст ингээд тэр юм миний бодлоор ингээд танилцуулаад яриад тий
тэрнтэй холбоотой юм байна гэдэг амар жоо коннекшн явж байгаа зүгээр сайн. Тэгэхгүй хүмүүс нуугаад штэй амар. Яг цаг нь болохоор гэдэг юм. Зарим хүмүүс нэг юм хүлээлт өгдөг юм шиг ангид яг тэр гээ хэлчингүүд тэр нь бүтгэв болчоор одоо нөгөө хүмүүст худлаа ялсан болох гэдэг байгаа юм. Үгүй бүтгэвэл байна шүү дээ ямар юм. Амар ааштай байна ямар юм. Гүү зүгээр тэр чинь ярьж явахсанаар тэр чинь амар амар нууц ID алдах гэдэг байгаа шүү. Одоо ч би бүх газар олон л ID байна шүү. Манай цогтойгийн нэг тийм арайс байдаг. Тэр нэг хамт ингээд ажил байл ингээд янгалт. Энэ ингээд олдтук нэ энэ болтук нөхс. Тэгээ болгооштой наатаа гээд хасчихсан. Нам яах вэ? Тэр их наадтай аим их бас. Тэр үгүй бид бүгд хамт явсаа болно. Тэгээ хамт явчаад би ч аастаа очиад аатал маална гэж амир. Сүрдүүлэнтэй очисон чинь нөгөө миний визээ ганцхан 4 сарын 7-оноос 5 сарын 7-ог өвдсөн байхгүй. Энд тийм онлайнэр мэдүүлэхдээ тэр хар мянганаас ганцхан миний гэдэг буруу өвдсөн байхгүй. Тэгээ би нөгөө визэн дээр очиод нисч очиод 6 7 цаг нисээд очиод. Тэгээ ингээ хил дээр очингууд хилийн зурвас салт ботч алангууд. Тэгээ боцгоны хэсэг үү? Тэгээ боцгоны хэсэг үү? Заахгүй. Гоё гоё л айл. Тэгээ тэгсэн чинь Монголын түүхэн чих юм ашиг энэ хэсэг юм шиг. Тэгээ мяат энэ зүгээр энэ нисдэг мэслэг чинь Монголын Мэрилайны түүхэн цаг 30 минут төлөвлөсөн байдаг. Чи би очиж цаг 30 минут төлөвлөсөн. Тэ бөө мөн. Ягаад? Наада би ганц бус нисэх гээд бус нисэх нэг хэвчээ. Тэгээ нөгөө юм. Тэгээ болохоор доктор нөгөө нэг цагаан төгсөд амьдаа нөгөө паспорт дээр нэр мэдүүлээ ташаа гарчигэ бодоод байхгүй. Тэс чи гарах. Старчд гэсэн. Боо алхацсан. Чи гоё шүү. Чамаас цаг 30 минут хөөгдөв л. Тэр чинь нэр угаасаа нэг жоохон бисад гэж авсан авчдаг гэсэн тий. Жоохон жоохот бид уулын кас тороол гарах шиг л. Тэгсэн чинь цаг 30 минут. Амар замчсан бид уурлуулсан. Тэгээ Вьетнам бол дэжгүй мэнэ. Вьетнам дэжгүй мэнэ. Улаахан байна. Явж үдсэн улсын тоочтой. Тэр чинь гэж газар дээр нь буусан юм чи тий. Яг өмнө нь явсан л та. Тэгтээ цаая арай гоё явчих гэсэн тэгээд фейлчих өгдөг. Дараа нь тэгээ явж болно. Дараа нь л явж болчих. Тэгээ 4 сарын 7-нд буцаа хөрөөд дээр ичдэг гэхэл тэгээд би одоо нэг тэгээ тийс биш тэгээ байхгүй тий. Тийс байхгүй. Яалц зүг тэгэл. Одоо миний буруу юм биш. Чи буруу юм шиг угаасаа харж жад явах хэрэгтэй. Дараа харж жад явах хэрэгтэй гэсэн юм биш үл. Одоо миний л буруу юм бэлгэл тэр нь бол. Гэтэ яг хоо бас нэг бодлын тэр иргэний нисхийн бас буруу ах. Тэр видеоны ингээ хараад намайг гаргахчихгүй тэгээд бич тэрийг харуу. Юу нь бол миний л хариуцлахгүй байтал л та. Үчин бас нөгөө яг ингээ виз мизэд харуулчаа зүгээр ингээл харж мардсан шүү дээ. Ойлгомжтой байсан ч гэсэн зүгээр ингээл за тэднээс тэдмэд яг харж мараа л тээ. Баярч баярлаа. Аин дэдэм байх гэж үүдээ. Ингээл Facebook story moment дээр хийч мгил тээ. Бид гэсэн зүгээр хараагүй. Story дээр хийч хөлсөн бол мен чин ярхаа юм чин story-ноос жаарад хүч наа чин 4 сарын 7 гэж хэлдэг шүү ингээл хэлхивсэн. Одоо нэг тэгэд мэггүй яг анх амар догтлосоо одоо ч тэгэд баг тиймэрхүү юм нэг реакцгүй болсон бохо. Гэхдээ Вьетнам ч визтэй гэдэг юм үү те? Визтэй, визтэй. Гэхдээ юу яа те? Таиланд явж байгаа усуд шууд Вьетнам руу ороод байдаг шүү дээ. Тинчнээс онлайн онлайнаар мэлсэн шүү дээ. Тий. $30 өгөө. Азийн баг тэр усуд бүгд тийм онлайн визтэй юм шүү те. Камбож. Чи тэг бууж байгаа шууд онлайнаар авчих. Би шинээр шууд дахиад виз ингэ өгье. Сүүлд бүр аргаа ороод экстра төлбөр мөлбөр өгье гэж хэлсэн. Өнгөрөөд байгаа мухан хэл юм яриад. Тий. Жохон буруу анталцлалтай байл. Дараа нь гоё. Дараа нь гоё. Тэгээ юу юм бэ? Найзад нэгэл үлдэж байгаа юм шиг. Баяртай. Тэр нэг тийм болсон. Та нэг нэвтрүүлэгтэлдэг байсан тий. Айл нэвтрүүлэг. Одоо энэ зургатаар нэг ингээл харж байгаа. Innovation Vision дээр таал хийж байгаа гэсэн тий. Багс тий. Тий. Одоо айл нэвтрүүлэгтэл. Би нэвтрүүлэгтэлд үү шүү дээ. Би сүүлд нэг найзтай хамтраад нэг автын power sport гэдэг нэг юу хийцэн байгаа юм. Түлхтээ арай цацаг. Аа. Тэгээ нэг жоохон хэд хэдэн дугаар байлгаж байгаа зэрэгтэй хоббигоор шин шин машинууд, техникүүд, UTV, ATV, мотоциклууд тэдний нэгэн тест драйв маягтай. Гэхдээ тэр ямар нэгэн спонсор биш. Зөвхөн хоббигоор нэг викендээр тийм партаттай газар явган готой. Яг зүгээр шууд бод төр нь хайцуулаад тийч угаасаа аллаас нь спонсор аваагүй чи яаж ирсэн юм бэ? Өвөн чи жоохон тэр юм яа юм бэ ч гэдэг. Бод төр нь жоохон тийм явуулчих. Тэгээ ямар ч юм нэг дугаар хоёр дугаар явж байгаа. Одоо нэг централаар нэг тим нэвтрүүлэг яваад байгаа шүү дээ. Нэг гурав те. Тэр нараа тэр санагцаа үзсэн үү? Тэр яг уу миний хувьд бол гоё юм лээ. Тэр нэвтрүүлэг үү? Тий. Гоё яг өөртөө ингээ унаа тайлбарлаад. Яг уу бас ер нь бол яг уу за энэ дутуу да тэрний юм уу та яг уу миний л харах үзэлтөө. Яг уу бас нэг буруу ч юм уу зөв ч юм уу тийм ойлголт юм бол байж л. Гэтэ бол Монгол бол тэр баг анхдагч юм шүү. Наа машин яг тийм амар гоё тийм одоо бүхэн талаар нь ингээд тайлбарладаг нэвтрүүлэг гэх юм уу тийм тест драйв 57 гэдэг нь үсэж тийм тэр бол гэдэг яг утгаар нь тест драйв хийгээд байгаа байхгүй
бүр ингээд бүр том талбай дээр очиж унаа ийм ийм байдаг бүх түүхийн ярьдаг. Тэгэл Монгол Кстати бол ер нь баг анхныхныхоо миний бодлоор. Гой санагдсан надад бол. Тэр дэж үз. Яг уу тийм. Гэтэ надаа нэг таалагддаг юм. Гэтэ би бас салт харцсан ч гэж магадгүй. Яг зүг ингээд нөгөө би чинь нэг телевизэр ер нь баг үздэг байхгүй. Тэгээд хөхтэй одоо өөрөө нэг ажилмаж лээ дөрөөнөөсөө галтгаар явахт ингээд том өрөөнд юм байгаа штэ. Тэгээд нэг хальт сонссон ч нөө манай гурч прюс унжсэн байхгүй юу? Тий. Тэгснээ ингээд 10 20 30 үлээ. Тийм бах. А нэг нь болохоор инсайд гэх машин байсан. Тэгснээ ингээд бенз бензиг болохоор манай хүмүүс амар мэдээд байдаг. Тэгснээ прюс руу орсноо өө энэ баг энэ яаж на цанхаар арчт юм бэ гэж асуухан холгүй байгаа юм шиг нөө юм мэдгүй байгаа юм шиг те оо ингээд прус бол мэдгүй штэ гэж байгаа юм шиг тийм характер гаргаад байгаа юм шиг тэр тэнгууд би хальт сонссон юм тэгчээ за прус болохоор мэдгүй байгаа юм шиг гэж дотроо нэг надад бол тэр нэг жоохон таалагддаг байхгүй тийм тэрэн дээр хүн болгон сүмжилтэй л л дээ тийм манай хүртэлцэн үзэж байгаад энэ жоохон орчлонгоос тасарсан хүмүүс ээ гэмүү юм аа тийм дандаа гоё машин унж байгаа дараа нь прус мэдгүй оо гэж байгаа юм шиг тийм хандлагатай юм шиг жохон яриад хэсэг надад санагдсан. Тэр ийм машин бол нэг рекламад марг байна гэсэн тийм хугацаанд орж ирээд байгаа хөөхгүй. Тэр ч үгүйсээ гоё машин байна шүү. Яг хэрэг гоё машин ундаг байл болно л та тий. Тэр ундаг машин ундаг үйлдвэрлэх юм чинь судалгаа хийх. Тий, татрах юм зүгээр судалгаа хийх. Яг хэрэг миний бодс тэ бидний бодс. Плюс мэдгүйгээр л яг хэрэг зүгээр нэг кул байна л гэж бодож байгаа юм чинь тий. Тэнтэс. Би гэрээсээ гараад хүмүүс тий. Манай найз шүү. Тий, манай найз ойлгох хүлүүдээ. Бас би буруу анзаарсан гэж магадгүй. Тийм бас. Үнэхээр бас мэдгүй ч гэсэн мэж магадгүй л дээ, тий. Араа мараа нь одоо яа гэвэл тийм нарийн шиг юм. Нөгөө юм нь бол сайн танихгүй. Даш гэж ухаж кросд байж байгаа. Өөрөө бас систем шүү дээ. Би саяхан бас нэг тийм юу гэж үзсэн. А мянган машины нэг юу хөтөлцөд. Тэгтээ ер нь бол яг тэгээд өөрөө машин мэддэг мөртлөө бүр амарсан мэдж байгаа шүү дээ. Ийм юм. Тэнгөт яг нөгөө нэг телевиз ингээд урд камер ирээд ингээд яг нэг тийм Тэрс нэг ревю хийж ирнэ гэж бүр амар хэцүү юм бэл. Яг өөрөө хэм битгээр ярьчих гээд арай нэг бохир ярьчих гээд байдаг. Алдны яраг гэсэн тустай байдаг шүү дээ. Энэ юм өгцтэй. Гэхдээ хөтлөгчийн уур чадвар гэж угаасаа байгаа шүү. Тийм угаасаа тийм уур чадвар гэж байдаг. Тэн дээр л би бүр тест уур чадвартай л хүн байт юм аа гэж бодсон. Тэр хөтлөгч хаана байна? Цацгацэл би өөрөө. Би өөрөө үзгээс ба санаа зодоо. Цацгацсан юм тийм. Цацгацсан хэлээ тийм. Хэзээ? Олж үзье л аа. Хөтлөг үзье. Яа нэг гоё юм тэр машина зүг цасан дээрээс та хуухай намсан юм даа. Өөрөстэй би нэг гоё юм байгаа байх тий. Үл цастай газар нэг атс тий. Бас хүмүүс маань сайн мэдхгүй байл нэрэ нараа ах чин манай нөгөө voice дарсан аюугийн. Тийш та аюугийн дэрсэн. Аа. Та тэр үед нэрэ хэр баярлсан бэ? Тийм. А тэгтээ нараа чин нөгөө noise гээ нэвтрэлд орсон хөөе. Тэгээд ерөөсө бидний дуудаж байгаа voice-ийн аюу noise-ийн нараа. Түрүүс юм уу? Гүй. Бараг төрүүлэн гээд зүрхэнд манай уучрал хоёр хэлж байгаа төрүүлсэн шүү дээ. Санжа noise дээр. А тийм. Хамаа төрүүлсэн. Тий. Хамаа төрүүлсэн. Voice дээр noise дээр. Тий noise дээр. Давкал намайг хийдин та тэр. Тэгээ voice-ийн аюу noise-ийн нараа гэдэг. Noise-ийн нараа. Тий. Би нараахаас тэтэн юм тодруулж хасан байх юм аа. Миний ахтай яг ямар хүчтэй өөр. Ингэ story-г нь үтчихвээ. Яг найз хөнгөөр нэгэд. Миний ахыг одоо тавьж явуулах болоогүй юу? Гэтэ Вьетнам яваад цалсан. Аа. Гүй бид нэр зүгээр л нэг тийм найз үз чинь ингээл маазар тэнгу хүмүүс бид нэр чинь зарим нь элдв шалтгаан хараа шүү дээ. Ижил хүмүүстнөө. Үхээрээ мөхээрээ ч гэсэнтэй одоо тэгэл. Мааз ойддаг аа шүү. Тэгээ мааз ойддаг аа шүү. Зүгээр найз үз тээ. Тэгээ бид нэг удахгүй нэг контент хийчихэж байгаа бас нэг тийм. За манай төрөө болохоор одоо миний бас хамгийн сайн best friend Халина гээд Монгол энтертейн хийчихний най залуу нэг байгаа. Аа нэг лаг бүжгэлдэг те. Замтаа. Хай хийс. Одоо та нар хамт хийж илүү. Аа юу халимхан те. Тий халимхан. Би бас өмнө тэдний хамт бүжгэлдэг сахгүй. Тэгээд best friend дээ бол. Бүгд өдр дуу мөн дээр яаж бүжгэлээд байгаа юм бэ те. Монгол дээр баг ганц байгаа охтын групп бах те. Тий. Яг тийм хай хийс нөгөө юм үд мүдтэй бүжгэлдэг те. Карнавал төрлөө. Тий карнавал төрлөө. Дойдыг хараад гарна. Фарилтай амьд атлах юм байгаа. Фарилтай адилхан. Тэгээ фарилтай адилхан ч юм шиг энэрлтэй адилхан ч юм шиг. Энэрлтэй. Нэр тийм ч юм. Яаж яваад юм дуулдаг болсон юм. Өө би ч нэг багас бүжгэлсэн хипхоп. Тэгэл хэмнэл ороод тэгэл худлаа нэг үг бичдэг болол. Тамгийн анхных нь 100 нөгөө 116-гийн төгөө шүү дээ тий. Төгөө дис байсан тий. Төгөөрөө дис ийсэн. Яа. 116 тий. Тэгээ бас юм аа. Төгөөгш бүжгэлдэг. Тий. Тий. Тийшээ тийс хийж хамгийн анхны дунд тий.
12 өлөө 3 өлөө. Тэдний тэгээ төвөгч арай централ дээр ямар дийлсэн шүү дээ. Хамвай гээд үзэн хэрэг. Хамвай. Оркгүй. Харагүй. Баасан шүү дээ. Сүлжээний рекламын эсрэг. Тэгээ сүлт нь энэ дэр үнэгтэй нэг тийм. Өө тийм бүр төвөгч купэлсэн юм аа тийм. Дүүрэн шорон доороо дуусна. Өө тийм. Хамвай штамтай. Өө тийм. Тотал ярина яг гэж хэлсэн. Тэр гэхдээ амар жоок дис итгэдэг. Боглын амар. Боглын тий. Тэгэхээр би амраас дүнгийн биш гарчаад тусдаа цагийн дараах гэж бүлгэн байгуулц. Тэ найз доо бичлэгээ явуул. Тэгэд гисэн чинь биднийг дуудаал. Тэгэ бид нэг очих нэг уулзаал. Тэгэл яг юм аяг явжсэн чи гээл Facebook чинь тухайд амар их чий авчихсан. Тэст Facebook дээр чи амар хэрүүлмэр бол ингээл. Тэгэ чи мана хэд ингээл над руу баг юм бичижсэн. Тэгээ би тоогоо. Тэгэ тухайд амар бифтэй. Тэгэ Кэсэ манай гэдэг чинь ингээл юу аадаг маадаг гэхдээ янз бүрийн 88 хийдэг гэдэг л тэгэхгүй. Тэгэхээр би шууд нэг хоёр найз хадуудаал камера гараад дэр нэг юм нэг шууд машин аваа хүрээд дэр гэл. Тэгээ гурвуул гараад шууд машин дээр суучаад тэгээл хэмлээ. Тэгээ шууд цацаад бас тэгээ дуустал тэрс таавар болсохгүй. А тэр бичсэн дуу биш шууд нөө камер дээр үлжсэн мөлөө те. Тэ. Шууд камер. Шууд явсан юм уу те? Ямар талаа гээ. Шууд уурандаа мэдгүй. Тэгээл ерэн бодцсон бодлууд байс тэгэл тэд нэр тэгээ хүн уурал хараа тэгэл контрол болчихсон аа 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 контролт байгаа юм шүү те тэр уураа очиж зодоо нүтэж гарахгүй дуу болгож гарах юм тэгэл тэгэл айстай байж тэгэл нэг аян дээрээс хоосч гисэн дөө гинжин бас тэгдэг одоо яадаг вэ уурал хараас ингээл урсгаал хайчих уу яад тий уурал мод бичиг цаас гаргаж ирэв те бичээ хамгийн зүйл гинж би уурч муурал түмөө мачи гэл ингээл хайчих уу гэтэр нь бичгийн хүмүүс чинь амар тайван байдаг те тийм л юм бичдэг хүмүүс амар тайван үгүй тэгээд эн чинь миний одоо энэ дуу муу хийх чинь миний ажил юм чинь тэгээд уурал гоот ингээл үг мөг бичгүүл те яг уурлах юм бол тэгээд уурлал тусах зүгээр. Тэгээд уурлал өөр мөр юм хийгээлтэй эсвэл битгүү би юу сүлд хийзээ уурсан чинь санахчгүй. Гэтэ нөгөө нэг үг бичгэд нэг тийм онгод монгод ордог гэдэг тийм. Тийм онгод орно. Чамдас. Тийш таймер тийм нөгөө шууд ингээд ундарч гарахгүй байх. Тэр тэр ерөөсө тэгэл амсын яг тийм юмнаас мим юмнаас одоо чинь ингээд зарим хүмүүс нэг уулан дээр гараал те кофе уугаа суухад гэл го яадаг мад гэдэг ч юм уу нэг хүм болгоны өөрсний юмтэй идэв шүү дээ. Надад бол тийм байхгүй. Зүгээр би ингээл хаяад аж нойр өрөхгүй шүнийн 3-т ингээл унтмаар санагчахт ингээл нойр өрөхгүй байж байхт ингээл үг гарч ирэнгүүт би босч ирэх гэс тэрэг мартахаас өн биччихдэг ч юм уу те. Эсвэл тэгэл янз бүр онгод янз бүрээр л гарч чана. Тэгэхээр яг надад ингээл юм бол онгод гарчдаг гэсэн юм бол байхгүй. Байнгүйчдэг. Гэхдээ тийм бас байгч биш л дээ. Тэг гинт гинт бас нэг юм нөгөө нэг одоо киноны санаа ч юм уу те бид нар ч гэсэн нэг тэгдэг шүү дээ те киноны санаа манаа ингээл нэг бодогдсон бичдэг тэр шиг л юм байна л те те юм торгон мэдрэмжл те гэтээ ер нь авьяастай хүн бол тэгэл байнга л дотор нэг юм хөглөгдөө явж идэг гэж тэгдэм л шүү те тэг жаал яг нэг тийм санаа орж ирэх чинь нөгөө бурхны бэлэг мэлгчл үн тэгж яриад дэм биш тэрс үнэн ч юм шиг санагдал тэр юм бол нэг гоё дууны өг мөг нэг амар гоё гоё дууны өгнүүд эдсцээлхэд амархан энэ бол зөв ном ом ном сэтгүүл тийм юм амар их уншдаг хүн л дооны үг амар сайн бичдэг юм болоо гэж боддоо шүү дээ. Ер нь бол дооны үг ямар дооны үгээс шалтгаална. Жишээ нь уран яруу байх хэрэгтэй зү тий. Тий, нэг тийм. Жишээ нь хипхоп бол тийм уран яруу миний бодлоор нэг хэрэггүй байхгүй одоо тийм одоо нэг урын сан үгээ Монгол үгний сан маань ч нэг амар баялаг гэл тий. Тэгэл тийм ном уншчаад нэг ашигладаггүй үг мөгийг ингээд их хэрэгэлдэг байх юм бол лаг ч юм уу тий. Миний одоо харж байгаа бол хипхоп бол аль болох нөгөө яг catchy гэж байгаа шүү дээ яг хүний чихэнд наалтгүй зүгийг нь л зөв тавьж чадсан байх юм бол тэр бол нэг амар тийм мундаг зундаг эсвэл ухаантай үг байх хэрэг байхгүйхгүй эсвэл тийм одоо нэг шүлэг мүлэг шиг тийм уран яруу байх шаардлага байхгүйхгүй одоо жишээ тэгэл одоо юг мөрч одоо чи миний ингээд 2014 онд гаргаж ирсэн тэр уучлаараа өөр арга байхгүй гэдэг нэг өгцөний дуу гаш тэр чин ямар ч тийм мундаг гэж хэлэхэд үгүй биш шүү дээ. Шаардлагагүй гэж байна. Өөрөөр байхгүй гэхэд дараа нь тэгэл осорч амаач тэрийг хилчил байна. Тэгээ дараа нь уукач гэсэн тийм дууйцсан байсан шүү дээ. Өөр арга байхгүй байхгүй гэх тээ. Тэгээд тэр чинь ерөөсөө тийм кячи л. Тэгээд кячи яаж тэр нэг хүний юуг нь л earworm гэт юм да одоо яаж тэр юмд нь яг уу гэж боддөө шүү дээ. Гэтэ би ч бас нэг амарлаа юм шиг.
Нэг хэсэг Luminous-ийнх чинь тийм өөртөө хилдэг зөхөгдөд яваа. Тий, яг чинь бас тэдний тактик байгаа байхгүй. Үг зөхөгдөд одоо нэг хошин шогийн өгнөт чинь амар явдсан шүү дээ, тий. Тэнгут Luminous ботцсон байхгүй. Эдлэр нэг их гоё инеттэй үг гаргаад ирэх юм бол тэр хийт болоход амархан юм байна гэдэг. Тэ Симби Мимби гэдэг ч юм уу, тий. Ганжинжо гэдэг амар гоё юм гэж бодоол тэр гаргадаг ч юм уу, тий. Тэр чинь яг тэдний бас нэг тактик байгаа байхгүй. Тий. Таарын хувьд одоо сонсдог рэперч гэдэг юм уу одоо нэг яг ингээд нэг юм юу авдаг хүн байдаг гэх үү тийм дуурайдаг тийм хүн юм байх уу? Фарэд шүү дээ. Гадаад тас фарэд Монголоос индэрл. Фарэд. Ахац та хайл өгдөө. Би ч Леван Горезиа гэдэг Орсын хоч Блэкстар мафия байсан. Тэр рэпрэг бол нэлээ юу болд шүү. Би ингээд Блэкстар мафия гэсэн мэт болчихсон. Тийм нэг бахан юм. Дэмате ахчуудаа хамаг юм. Сая Eager Credit хэрэг мэрэг бас л амар л шүү. Бид нар чи Blackstar яваад төрсөлтэй. Eager Credit гарлаа гэсэн чинь нэрээсэл. А тийм үү? Нэрийг нь өмчилсэн байгаа юм уу? Амар амар тийм. Тэгээд энэ дууга дахиж дуулах ирэх байхгүй. Хэрэв дуулмаар бол тодтолтож аав гэх. Вау. Монголын юм гэдэг нь анхнаасаа гэрээ яаж хийж юм гэдэг юм л дээ. Одоохондоо Монголд юм байхгүй. Гэтэ тийм ч хүмүүс яг гэрээгээ сонгохгүй. Гоё тийм. Цохогч ирэхийг хамгаалах ийм хийгээ явж байгаа. Өмнө 2-3 хүмүүс хийн эсвэл би бас нэг газар таас нэг имплацид ингээл гар усыг зурал өгсөн. Гэхдээ яг одоогор яг бичээ ч юм уу бүтцэн яг ингээд ашгаа өгч байгаа юм байхгүй байгаа. Тэгээ бид нэр бас танд таньдаг хүмүүс ингээд хідэн талаас ингээд шаарчад өөр мэрэгчлээ хүмүүс ингээд нийлж чад зөхөгч ирэхийг хамгаалах каракенс ихний хэлцэнд мөнгө авах юм уу гэж. Каракад ч өгдөө. А одоо тэр чинь нэг хэдэн л кабан гэдэг чинь караоке ер нь мөнгийг нь юу авт юм шиг үлээ москап гээд москап нь биш ч хотлаарсан гэж магадгүй шүү. Ямар ч юм нөгөө оюуны өмчийн газар авт юм билээ хураагад авчт юм л одоо бидтрийн дууг дуулж байгаа төлбөрийг нь. А тэгэнгүүт бид нар болохоор тэр оюуны өмч тэр москап бүртгэлгүй учраас тэрийг авах боломжгүй байгаа тоххой. А бид авчихсан. Авч байгаагүй. А бид нар мөнгө авахын тулд тийшээ бүртгүүлээд би чээс мөнгө авах гэрээ хийдэг юм ааш. Тэгээ би мөнгө авч болдог болох юм шиг байлаа. Тэгээ тонгууд одоо дойдын хэлж байгаа M class болохоор өмнөс чинь тэр чинь хийж өгье л гэж байгаа юм. Гар ихсгээ зурчих бид нэр эзэмшээд бүх мөнгнүүдийн цуглуулж өгч. Тэгээ тодорхой хуваа аваад тодорхой хувийг нь өгч ийл гэсэн. Тэгээ өөрөө авч чадахгүй тэр зүйл юм шүү, тэ. Тэгтээ өөрөө хөдөлж авч болно л доо. Тэгтээ нэг тийм publishing компани байх шээх. Одоо M class publishing team label маягаар ажиллаж байгаа гэсэн үг. Юу нэг юм гоё систем бүрдчих юм бол амар гоё цэвэрхэн л гэсэн хин дэ бид нэр ингээл очиход юу гадаг байхгүй тэгэл шүү дээ бид нэр тэгэл мэдээл иржээдэг а за ийм орж байгаа юм а за тэгэл олон караоке чи яг Монголын од нөгөө Spotify тэгэл iTunes MyTunes хүмүүс монголчууд нэг их сонсдгүй шүү дээ тэ дандаа YouTube-ээр сонсдог тангууд YouTube чи нэг мөнгөхгүй тангууд яг стриминг гэр юу нь бол хамгийн их одоо гадаадад мөнгө олж байгаа шүү дээ тэгвэл Монголд нэг тэгж хэрэгэлдэггүй болохоор юу ихгүй тэр чи амар хэцүү мөнгө олох хэцүү шүү дуучтай тэнгууд яг тэр караоке гэдэг чинь яг зөв системээр яг караокеноос дуучтай орлогыг өгдөг болчих юм бол тэр чинь яг Монголын стрим болчих гээд байгаа хөөх тийм эм плюсээс би сүүлд чинь 38,000 авсан хэдэг 38,000 гоё тоглогчсоос гэж үзлээ тийм дөрөв л анх удаа яг тийм гоё Монгол юунаас ахварч амгой юм чи хэдий багчсан тийм багчсан амгой гоё на хамгийн гол нь систем өөрө платформ нь ажиллаад эхэлчлээ л чи 38,000-аар тэ юу ийсэн. Бэж бас. Юу чи iTunes дээр тэр чи дуу оруулчихдаг шүү дээ. Аа iTunes дээр. Тэр чи худалдаж авдаг шүү дээ. Subscribe хийж тэ iTunes-а ирэх юм. Тэр тад дээр юм жоо play мэлээдээс юм байх уу? Тэ бид нар мөнгө авна л да. Авж байгаа. Гайгүй ч авдیں۔ Гэтэ хангалттай биш байхгүй яг гадаадын юу бодвол тэ. Тэ тэр чи одоо subscribe хийс тоглосноосоо тоолж авч байгаа гэсэн үг тийм тоглосноос аль альнаас л татаж авсан ч хувь орж ирнэ тоглосноос ч хувь орж ирнэ ба тийм үү хэдэн пиугаараа чипс дээрээ тийм тэгээд яг спонсор нэрээ ячи маад бол угаас учирлах urban talk эхлүүлэхэд л хамт байсан тийм зебрагийн зеброос ивент итгэж байгаа крим пив тэгээд тафил чипс байгаа а тэгээд шинээр орсон бас юу байгаа эн тибек гэдэг хувцсны компани үндэсний үйлдвэрлэл тэг иймэрхүү гой монголтой холбоотой зурнуудтай ийм хувцснууд
Тэгээ энэ дээр хэлмээр байгаа юм болохоор энэ чинь одоо бид нар бол мэдээс гадаад мадаад ингээд брэнд мрэн те гуччи мүн чи ч юм гой гой брэндүүд өмсөлгүй авах те адагла заара мара ч юм те а тэгтээ яг зүгээр ойр тутамдаа ингээд гой подолт модолт өмсмөр үйдэ зүгээр нэг хачин солонс молонсын ямар брэнд мэддэхгүй нэг төсөлдөж бодолт өмсдөг шүү дээ те тийм үед яаж ч үндэсний үйлдэлдээ дэмжиж ийм бодолтын аваад өмсдөг байл те тэгээд бас ингээд өмсөн явж авах төртлийн гой зураг мөртэй те Тэгээ нэг гоо потолк гэж хэлдэг бас байдаг шүү дээ. Потолк гэж. Компано. Дэлгүүр үү. Тэдний юу материал аягүй гай гэж. Тэр Монгол улс юм байна. Тэр Монголын үү аягүй сайжраад байгаа байхгүй материал ч гэсэн. Тий. Тий тэгээд ер нь тэгт өдөр тутамдаа ер нь Монголынхаа юмнууд өмсчихлээ байл юм зүг шүү дээ. Тий. Надаас одоо өөрөө брэндээ гаргаж байгаа. Мерч аа юу? Тий. Аа тий. Одоо энэ миний хүчин дөр байгаа. Энэ л аахгүй Finesse by Finesse гэд хуцсны компани гаргаж байгаа тийм. Бааш. Тийм надад иймэрхүү юм аа гой санагдаад байна. Яг нь ингээд нөгөө урлагийн орон бүтээлч нар тийм өөрсдөө одоо ингээд гадны нөгөө Instagram-ийн одоодыг харчихад өөрсдийн намын merchandise гэдэг тийм мэддэг шүү дээ. Тийм. Нөгөө заавал хийгээрэй гой. Одоо давкач нөгөө Blackstar гэдэг орж ирсэн шүү дээ. Аа тийм шүү дээ. Хэдэн онд орж ирлээ. Хэзээ ирлээ баг. Дуугийн хажид байдаг юм шүү дээ. 5 жилийн зуд. Тийм. Тэр чинь нөгөө тематикийн юм. Blackstar гэдэг хүмүүсийн брэнд чинь тэгэл Орос руу явбал бүх юм болоод явбал авчирсан. Тэр чинь тэгээс нэг энийг болоод болсон та. Black Burger гэ байгаа шүү дээ. Тийм. Энэ бол тэгтээ тематикийн трибьют хамаагүй шүү дээ. Монголд байгаа Black Burger. Гүү л үгүй тийм. Тэгтээ тэдний чинь Black Burger тэ шүү дээ. Гүү тийм. Тэд нар бол хамаагүй яг 13 гэдгээр явж байгаа бах. Аль тематик чинь. Тематик яваад бүх юм дандаа 13-ын тоот шүү. Аа тийм. Тэгээд яг тэргээр явж байгаа хаа. Тэгээд тэд нар чинь 69 хэд гэж бодвол 13 Тематичэн бол тэнчэнэ бол бүр амар байл. Амар ч байх өдөө. Ерхид бас хөөх ингээд мерчрээ ингээд бүр нэлээ явцсан байл. Blackstar яах. Тэгэд Elvon яга артистууд нь ингээд хуучны артистууд нь яга гараад байгаа гэдэг гэрэн дээр л юм л. Тэгээ Elvon гэдэг нэртэй эхэлсэн. Орцсон байсан. Тэгээ дуунуудаа гарцсан гэсэн чинь сая Blackstar-аас гарангуутай яг жинхэнэ нэрээр Levan Gorosia гэж явж. Тэгтээ label гэдэг нь гэрэнээс хамаарат бүх юм авах тий. Тийм гэрээ одоо ингээд жишээ надтай Warner Music гэд лейбл надтай гэрээ их гэдэг байгаа байхгүй юу. Тэнгууд 3 сингл эхний ээж нь 3 синглийн гэрээ ээж байгаа байхгүй юу. Тэнгууд ингээд мэдгүй надад хэлж байгаа нь болохоор за 3 синглтэй тэрэн дээр чинь сингл болгон дээр 100,000 доллар өгнө. Тэгээ бид нэр стримээс нь 80% нь аав, чи 20% нь аав. Тэгээд ингээд юм аав гэл нэг юмнууд хэлж байгаа шүү дээ. Тэнгууд нь тэрийг нь окей гэд би гараас зурхаж байгаа хгүй. Тэгснэ би дараа нь ингээд 97 хууц юм байгаа хгүй. Тэнгууд нь уншихгүй залхуураад зурчих нь штэ тий. Тэгхгүй би яг ингээд нухчлаад ингээд уншаад бас найзаараа ингээд би өөрөө завгүй дуншуулсан чинь амар хогийн хогийн дотор байж байгаа хгүй. Зүгээр бүр ингээд яг лейблд ороод угаасаа шууд нэг баг боолын гэрээ гэдэг штэ тий. Баг боолын гэрээ байгаа хгүй. Шууд одоо тэр гурван дуу нь одоо ашигтай гоё тэднэрт сайн байх юм бол автоматар миний тэгээ идэхгүй гэснээр би шууд автоматар гэрээг дахиад 5 дугаар сонгоно. Тэгээд цаашгаа амжилттай хамбал дараа чинь дахиад 3 дугаар сонгоно гэдэг нь аа тавихгүй ингээд байгаад байх гэр байгаа байхгүй. Тэнгуута яг бүр детальч яг юм зөндөл юм гамталтай одоо гадаадын энэ тэн дуулахад хэдэв мэдээ үгэл тэ. Аанх тэгтээ надад яг та 3 сингл дээр чинь ингэж ажиллаад гэж авах. Тэнгууд надад ангой санагдаж шүү дээ. Өө тэгээ л тэгээ Warner миний дуу ингээд пүүчлээд гадагшаа яах юм бол надад ашигтай шүү дээ гэж бодвол. Тэгэл ингээд 10 гуут нь ингээд тэгтээ тэрнээс чинь тэг инээс чинь ингээд яг бүр цаагаар ингээд гэрэний бас нэг тийм мэдгэдэггүй бас нэг ингээ юмнууд авчулсан байдаг юмнууд бол бас хөг юм байдаг юм. Тэр яг тийм камера гэрээ хийсэн байсан тий. Тийм камера гэрээс цаачаа гэрээч байгаа тий. Тэгээд би яг тэр дээр бодож байгаа хөөх. Яг бай. Гэтэ би бас дахин яриа ганц хоёр юмнуудын гайгүй болгохын жишээ нь одоо ингээл гадаадд дуулахад гадаадд ямар нэгэн шоун дээр дуулахад тэд нэр Warner тодорхой хэмжээний хувийн аавна гэж байгаа хөөх. А тэнгууд нь би үгүй та нарын оролцоотой биш би одоо чинь ингээ Японд очиод Японд байгаа монголчууд тээр дуулна те Европт очиод Европт байгаа монголчууд тээр дуулна Warner-ийн хамаардаг юмнууд дээр би та нарт төв өмөргүй шүү дээ хэлж байгаа хөөх. Тангууд нь яг хөө тэд нэр окей тэгвэл энэ чинь жилд 15 тийм өөрийнхөө халтуртай гадаадын халтуртай тийм лимиттэйгээр жилд 15 гэж болгох юм болхий гэдэг ч юм уу те. Би тиймэрхүү байдлаар ингээ жоохон надруу бас нааштай болгож байгаа юм л та. Гэтэл тэр болгоны тэгж анзаарч ярилцаж гэрээгээ ихгүй л бол зүгээр тэр чигээрээ л явах. Би кинонд дөрөвс бодчих яадаг үстэй. Яг би яагаад нэг хин миний тоглолдог. Ice Cube-ийн нэг хүн юм билээ.
нэг хэсэг би телевизээр их гараад байсан. Гэрээг ингээд мэдхгүй дуурсан чинь нөгөөхөн дараа нь өөрт нь ямар ч ногт ашиг байдгүй. Өөрөө ингээд гой за жаргалц ингээд явааддаг. Хад ерөөс нь өөрт нь юу ч үлддэг. Угаасаа тэгэл бүгд дуу чинь бүхэл жүжигч юм жүжигч нь дандаа л тэгэл ямны компани гэрээний асуудалтай л шүгтэлцчихэд нь шүү дээ. Би нөгөө нэг илээд бас ингээд нүгэд нөгөө очсон юмсан баггүй юу. Дараа нь ингээд нөгөө сургуулаа төгснөхийн дараа гэсэн чинь тэнд очиод Miss Asia USA гэдэг тэмцээний first runner up гэдэг ингэж шагнал аваад гэсэн чинь тэрний дараа баахан продюсерууд ирэхгүй. Тэгэд ингээ гэрээ байгуулах маяглах болоод гэсэн чинь бүр нөгөө Юнас Францаас Италиас ингээд хүмүүс холбогдоод ингэсэн чинь бас яг чиньхтэй адилхан юм нөгөө гэрээнүүд ирээд гэсэн чинь тэр нь бүр амар олон хуудастай уншихын аргагүй. Тэгээд тэр чинь аль бие осны хэлээр ингээ битцсэн маа штэ. Тэнгүүт ингээд юу илээ гэдэг ингэсэн чинь тэрнээс олж Холливуудад тэгээд жүжигчээд амар их юм нөгөө одоо porn star болж хувирдаг гинэ. Тэнгүүт ингээд нөгөө нэг гэрээндэ ингээд янз янзэн битцсэн. Тэнгүүт тэрийг ингээд уншилтгүй ингээд явж ангуут яваанда ингээд явж ирсэн. За за одоо ингээд иймэрхүү ажлыг нэг чинь ингээд а тэгээд тэрийг хийхгүй бол мөшөө мөнгөний өрөнд орчдөг. Тийм учраас одоо нөгөө гадны юутай гэрээ мэрээ байгуулах гэж юм болгоомжтой байх хэрэгтэй л байт юм. Бизнес дээр ч гэсэн бас амар адилхан байх. За анхаарья. Би бат. Porn star. Тэгээд зурсан юм уу? Тэгээд яг нөгөө нэг ажил төрлөө эхлүүлэх гэжсэн чинь Монголд ирээд корона гар хаагдсаахгүй. Яг хаад яванда бас явхад л ажлууд юм л нэг л гацлаа л та. Тэр гадны тэр нөгөө том том суперстар лаглаж үлдчихэд одоогор гэрээтэйгээ танилцчи яваан байлээ гэдэг нэг тийм юм. Тэр нь утгатай л юм аа тэгтээ. Тэр нь бол гэрээтэйгээ танилцчи яваан байлээ гэдэг тэгтээ. Тэгээ угаасаа яг тэр гэрээм чинь зориулсан хуульчт гэж тустай байт юм байлээ. Ингээл яг тэрийг нь уншдаг. Яг тэр гэрээний хэл гэж бас тустай баг хэл байгаад байгаа юм тэг. Тэрийг нь яг ойлгодог хүн тустай уншиж тустай ойлгож зөвлөдөг тэ төлбөртэйгээр. Чи гэрээ явуулж. Угаасаа тэнд ингээл тэр дуудах юм. Тэр бол тэр гурван сингл бол англи байх хэвээр. Тэгтээ тэд нар бас нөгөө Монголын үзэгчдийг алдахыг хүсэхгүй байгаа учраас ерөөхдөө бас монголоо жоохон оруулаад хольс хийгээл гэж байгаа юм л та. Тэгээ би ч гэсэн бас дан англиар дуудаад байвал тэгэл монголын нилээ их сонсогчдыг алдсан шүү дээ юм бол. Тэг. Гэхдээ монгол дуу амар гоё юм нэг сонсголонтой байдаг тий. Ер нь тэгж боддог. Жишээ нь хэд одоо 50 cent нөгөө татарын нэг CD-г авцсан байсан шүү дээ тий. Дээр үйд нэг тий. Гэхдээ би бол тэрэнд итгэдэггүй. Итгэдэггүй юу? Надад бол нэг гоё. За одоо чинь хятад хүмүүс ингээд хипхоп өглөхээр нэг одоо гоё ялаад байгаа ч гэсэн нэг дээр үнэ жоохон сонирн байдаг ш. Орсууд ч гэсэн тий. Тэгвэл монголчууд л нэг юм наалтад амсан. Хятад бол яалтчгүй юм бэлээ. Хятад яаж гоё сонсогдохгүй юм чинь. Тэгээд ямар сандаа тэд нар чинь гоё сонсогдуулахын тулд одоо нэг райм гэдэг яг сүүлийн сүүл холболтууд ш тий. Тэдрийг нь англи түгээр хэлж байгаа хөөх. Тэжээж нэг арена ш гоё. Тэгэл Вьетнам тий. Тайланд Майдан тийм сүүлд Тайланд бол хийж байгаа. Тийм байна. А Япон эпопод гой сонсгож байгаа. Судамс угаас гой байна. Тэг Орс гой сонсгож байгаа. Монгол гой сонсгож байгаа. Тэгэхээр Монгол Монголтой явчихсан гой сонсгож байгаа. Тийм Монгол дээр босны явар тийм. Гой юм билээ. Ер нь хүмүүс гой нэг юм зүүн нэг юм ялангуяа нэг казакууд тийм ингээд монголчууд нэг юм хүчтэй ингээд сонсгддаг тийм юутай юм байна гэдээ хэлсэн шүү дээ. Хятад метад шиг л сонсгддаг юм шиг. Тайланд бол бүтггүй тийм. Тун тай гон та хэлтрэх юм юу? Ийм арга бүгдөө өгүүлчмээр байна тийм. Эсвэл би нөгөө лови гарч удааг байсан чи сарын дараа нэг Нидерландаас нэг Монгол охин яг Нидерланд тэр одоо ханхын шиг Франц охин бисэн баха. Тэр яг шиг ингээ надаа ингээ явуулцаа амжилтгаар ингээ өөрөө хийцэн. Тэгээ тэгэхэд бол аймаг даагуулс. Энэ Монгол хэл юм уу гэл. Мэн охин бол өөрөө ярьдгүй юм шүү. Тэгээд нэстэ бол надаа одоо Франц ч юм уу англиар яриа авчдаг. Тэгээд тэнгүүд нөгөөд нь аим гоор реакшн байсан. Яг гадаадууд угаасаа гэхдээ яг монгол хэлийг сонсоод жоохон орстай адилхан байна гэдэг тэгтэй. За германтай адилхан. Жоохон хатуу байна тийм герман шиг байна. Жоохон орс шиг байна. Яг нөгөө бид нар иш үсгийг амар хэлдэг болохоо жоохон орстай адилхан сонсгддаг гэж магадгүй. Сууг сольж байгаа нэг казак ТВ дээр тавьчихар монголоорч яриад байгаа юм шиг тийм. Тийм тийм. Эвэн би дээр бас нэг тийм хая тийм нэвтрүүлэг гараад байдаг шүү дээ Монгол телевизийн казак гэдэг тийм дээ Монгол телевиз. А тийм тэр нь өөрөө тийм цаг юм байлээ. А тийм үү. Тэдээс тэдэн цаг тийм тэдээс тэдэн. Монголоор яриад байгаа чинь казакуудтай амар ятлах юм биш ярьж байгаа. Польш орс хоёр ижлэгэн сонсогдоод байдаг шиг тийм бас адилхан гэж бас нэгэн нэг хэлж байгаа. Слав яг орсоос гаралтай л хэлтэй. Украин, Беларусь. Яг ингэ сонсохоор бас орс биш байгаа юм тийм. Тэгсээр нэг орс шиг сонсогдоод тийм. Бас нэг Монгол нэг гадаадууд нэг хэл хугалт хоёр үг гэдэг юм тест. Баярлаа халбаг гэдэг хэл нугар явьтаа. Баярлаа нүд нэг. Баярлаа халбаг. Халбаг. Бас тэгээ зөндөө хүмүүс хэлүүлчихсэн.
халбаг гэдэг. Тэр нэг мим яваадсан шнэ. Байж байсан байгаа ахгүй юу гэж бодсон чинь байс байхгүй байсан байгаа ахгүй юу гингүй. Тэр гадаад хүн яагаад байхгүй байсан байгаа байхгүй юу. Бид нэ фаэлтра таахгүй тий. А тэнгод бид нар тэрийг хэлж чадахгүй үү. Аа наач тийм байх үстээр одоо байхгүй байх гэхээр чинь байхгүй байсан байгаа аахгүй юу байхгүй байхгүй тийм энэ бол бас нэг юу юм те нөгөө нэг африкийн нэр өгдөө шүү дээ Тэр нэрээ яадаг нэр юм бэ те? Обоо боо. Тэр утгатай л байгаа хөөе. Нэг сарны хүмүүс юм. Морис юу нэг юмсч юулээ? Обоо сасарх хүмүүс юу юм. Анит байна уу? Анит хоо юм. Осас гэж дуустал. Осас л тийм. Монгол нэр ч гэсэн бас уртаа хөрөөл амар урт шүү дээ. Жавцсан дам бяс. Гэтэ одоо үед нөх хүмүүс амар их англ нэртэй холж өгдөг болсон байл шүү. Нэг хүүхдтэй нэр тэр гэдэг. Агаа тиймш бүр ингээд чинь та би бол яг нэрийг санахгүй. Гэтэ Angel гэдэг үгийг чинь одоо Инх Angel гэдэг ч юм уу те. Аа. Ингээд нэг Монголд нэг юу те Инх Angel гэдэг чинь. Аа ямар гоё юм те. Гэтэ бас гоё сонсогч байгаа тийм Angel те. Гих мэтлэн зүгээр санах жишээ шүү. Тиймэрхүү байдлаар ингээд. Би бас зүгээр анхина гэдэг нэг охин. Жогоо охин те. Аа бидний зургаа авах. Аа чамайг хин гэдэг. Анхина гэхнэ. Англиа гэл тгсэн чи үгүй анхина гэхэн а анхина анхина гэл зүв зүв гээ амар сонир анхина тий одоо юм гэхдээ энэ гадуурын хүмүүсүүд ингэ юм ярих та нэг тий монгол үгээр яг шууд нэг үгээр дуусгах болцсон мэлээ тий угаас яг тий өнөөдөр ч гадаа амар гоё филинг өгч шүү аа юу ч яг тийм тий гоё мэдрэмж өгч нэж ярихгүй тий тий өнөөдрийн мууд тийм байлаа зүгээр хаана юм гэхгүй тий үгүй аа тий энэ тий даярчлах даярчлах Тэгээ бүр яг чи таагаар тэ нэг би л гоё гэж бодож байна. Гоё л доо. Гэтэ бас нэг овс юм мартаад байна. Овс энэ тэр нэг прэнк хийсэн үү? А прэнк байсаа гэдэг үү? Тэр таамаар инээдтэй л шүү. Тэр прэнк тэр инээдтэй хэлж байгаадаа ч биш зүгээр ингээл прэнк гэдэг үү? Тэр хүний ойлголтоор зүгээр камераар бичээд прэнк гэж бодоод хийж байгаа бол тэр яасан ч болно гэж бодсон байгаа хөөх тээ. Шаар танихгүй хүний нүүрэндээ битүү торт нийлсэн. За прэнк байсан юм аа. камерага гэсэн чинь нөт ингээ уурлснаа хинэж мэнэ заа гэдгсэн чинь за одоо ингээ манай монголчууд чинь бас пранкийг хавгүй ойлгодог болчих ч гэдэг гэж байгаа. Одоо пранк хийчихлээ мод одоо яач болох юм ааш тээ. Зодос сонжчихснаа. За пранк байсан шүү камерага гэхгүй байх. Яа. Би хурдл энэ тийм чи бүр баард нэг зодолд байхгүй юу бас наваа ингээ зодол. Тэ ингээл харсч яа на андуурсан биз чи би одоо хүн андуурлаа зодож үгүй андуурсан биз чамаа гэдэг цогтой зодож байсан юм шиг баг зодож байсан аахгүй зөвхөн хүний дорог өгсөн юм шиг би бас ч чамаа хайцтай хандвар нэг юм шиг гэдэг бас нарааг харахаа бас нэг юм нэг жижигч юм байдаш те одоо бас уртсд толцсон байсан нар мөхө нар мөх гэдэг юм аас нар мөх а нар мөх нэр бас юм шиг хэлсэн ч юм бэ Нөгөө нүүдлээр тоглолдог тий. Тийм байх тийм байх. Тэр амар ажиллах шүү дээ. Тэнтэй их андуурнаа. Хичүү ангийн. Тийм. Нар мөх хайцын нэр. Баа хатлалгүй. Надруу хатлал. Гэ таа их нөгөө нэг ажиллах зүйлээс салгуулсаас. Манай нөгөө ангийн. Тийм. Сая дүнгийн сайхан кино одоо нөгөө нүүрүүлсэн хийгээд басна шүү дээ. Би хуучны бүтэрч дээрээ саналтай бацгаар нар мөхч. Хуучны хэр удахад курсд нэрсэн. Гэтэ бидтрийг нэг жоохон багтал амар од байсан тий. Тэр залуу. Балтын захианд нэг тоглолцсон шүү дээ. Тэ хитүү ангиа бүр одолцсон тий шүү дээ. Тэр үед чи бидтрийг хэлээ. Хитүү ангиад ер нь хитүү анги дараа нэг тийм нэг рок нэг хамтлаг гарах гэдэг нэг кинонд тоглож байсан шүү дээ. Нэг бөөнөр нэг рок рууд гэдэг тий. Санаж байна уу? Ахтуу сүлв. Тийм шүү дээ. Бодор тоглож тий. Хам мэдэх зү юу? Биш биш тэр нас тоглолт ахтуус гээд нэг кинод тийм рок гэдэг тийм тийм тэгтээ нөр үсэн юм имиж нь аюу гой болсон лээ тийм гой урцстай болоод ипажант шин тийм одоо бол бүр өмнө байснаас илүү аюу гүйл болсон юм шиг харагдсан та юу рок туу сонсдог хинжин сонсдог зохиолын дуу сонсно шүү дээ би ерөөсөө яг зохиолын дуунаас бусдын бүгдийн сонсдог зохиолын дуу л яагаад ч юм сонсч чад үзсэн мөртлөө Америкийн зохиолын дуу болохоор сонсоод кантри мантри сонсоод байгаа байхгүй тэгснэ яг Яа ч монголын зохиолын дуу арай хөдөө явахт бол нэр
зохиолд сонсго масгүй л явдیں۔ Тэгэл яа л зүгэл зам дунд ороод үнхээр нэр сонсгоос өөр аргагүй. Зам орохгүй авчихсан. За хөлийн дуу гэхээс илүү дээр үе нэг гой гой дуунууд бас байдаг. Ардын дуунууд байдаг юм уу? Тий, ардын. Ардын дуунууд гоё. Тэгвэл одоо сүүлд байдаг тийм зохиолын дуу бол бас яг болж. Яг зохиолын дуу чинь яг одоо бич яг сүүл ийг болсон. Хөгжмийн хүн болохоор ерөнхийдөө тэр нөхдөдийг яаж халтуурдаж хийцэн байгаа вэ гэдгийг хараад байгаа хөөх. Тийм болохоор үнэлэхгүй байгаа хөөх би. Яг айм айм те ингээл тийм яг айлтхан тоглоол дээрэс нь яг айлтхан дуулчихаа. Тэгэл бүхий өргөөр дөрөн хүн амт үзэл ингээл баяжчих гарч амар утгахгүй байгаа хөөх. Тийм болохоор ер нь зохиолын дуу дотроо тэгвэл commercial гэж байна те. Байг. Тэгээ нөөрэ хөгжмийн юм болохоор бас тэгэж харж дээ те. Манайд бол юу тийм харахгүй бол тийм харахгүй. Аа тэгээ дуугаас хэлэлцээ. А тэгээс ардын дуу муу бол мангар гоё шүү дээ. Яг яг ингээл уул даваал маа ингээл гараа дөрөв тийм тал байдсан шүү дээ. Яг тийм үед нь ардын дуу муу явж байгаа юм байна. Та хэд энэ 100 юу хийж амрах гэж юм нэрэ? Одоо хідэн сараас эхэлж амрах бай. Яа тийм үү? Энэ зонч тэгэл гадагшаа явах чинь нөө тоталд байл. Ганц Монголынхаа ганц гоё үйлрлэр гадагшаа явж явах. Монголын 100 л гоё шүү. Монголын 100 хэр бэст тийм нэр үнхээр. Гадагшаа явах нь хайр юм шүү. 100 дэхтэй хотод нэг хүн үлддэг. Найзуудтайгаа хөдөлгөөн ус явна. Гэхдээ бүтээр яриад байгаа. Дундаа нэг юм хөдөө явдаг машин. Яг уус хот явдаг машин байгаа юм чи. Хөдөө явдаг бүр ингээд юм ингээддаг машин байдаг шүү. Тийм юм бүтээр харцал тэгээ дундаа нэг машинтай. Тэгээ нэг нь явд ирчихээ нэг нь авч зүрүүл хэл. Амар үнэтэй машин авч авах гэж байна. Тийм. Зүгээр ингээд бидний нэг киноны хэлдэг ихгээд ихэнх шоуд бол нэг офроад машинтай бол амар амар шүү. Дахрамны замаар бол зүгээр. Хүмүүс ингээд яаж хажуугаар нь зүгээр. Гэтэл яг хөдөө мөдөө нөгөө хөвсгөл мөсгөл рүү нисэж штэ тий. Тэгэхээр ямар ч хөвсгөлд орсон мэдрэмж төрдөг юм биш штэ. Ой нөгөө замын аялал. Тий яг тэр чинь ядарч мадарч олон цаг явж ийж нэг хөдөө ирсэн юм шиг мэдрэмж авдаг. Тунгууд яг зүгээр онцгой нисэн өрөдрөнгүүд ингээд яг Улаанбаатар тагаа домсон гэдэг. Тэгэл орол дахиад нэг юм байшин дараалаа. Тий яг л шиг юм байсан. Яг чи бас нөгөө яг ингээд машинтайгаа яваал замдаа ингээд ширээ мэрээ засч хям талах хийдэж байдаг тий. Тэгээ замдаа майхан тонол хоноо тий. Амаагүй. Айлсаар санагдчихсан. Хоёр баг беби аягүй жижиг. Аа. Тэг яалт ч замын аядаа ахгүй хэцүү байх юмсаа нисчихгүй. Аа. Тэгсэн чи яг тийм л нэг цаатлаас нөгөө амралтын газар машин хийчихлээ тий. Буцаад явчихна. Явахтаа бас айдлах. Энд байж байгаа л тийш явчих хэдэн цаг. Зүгээр нэг тэрэлж явчихад ирсэн. Тэрэлж явчих гэсэн тий. Харин тэгэл байж байгаа л гад тэнийг ялгаатай нэг даглаад явчихад ирж байгаа юм чи. Тэг хөвсөлч гоё шүү. Би одоо хөвсөл явчихсан үгүй яг одоо бараг 9 жил яваа юу. Одоо явсан. Зургийг нь харсан. Зургийг нь бол зөндөө харсан. Одоо явсан. Зургийг нь бол хараад байгаа. Вьетнам амаа. Одоо хөвсгөл. Дангал дээр айн хүүд дээр 100 халуунч гисэн. Тий л хэлтэй. Би л тийж үзэж бөөрийг ингээд тойруулаад юм 70 мод ч юм уу ингээд яаж хийж байгаа ч юм уу тариад ингээд яггүй. Бөөр нөрийн тэр авиг амаа гоё. Цэцэрлэг ногоон одоо юу гэдэм бэ түүл хийд юм уу да. 70 мод урахгүй шүү дээ. Тэгээ 70 мод ч юм уу те юусан мод мод те амар гоё тийм байна. Кофе уурдаг юм уу? Тэ нуурууд чи юу юу лээ? За саяны бөөр нөө. Ус. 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 Хэрэгс. Хөвсгөл. Завхны нэг 1000 нуурын хатгар гэж яддаг те. Завхн завхны нэг хар нуур гэдэг те. Улаагч чи юу? Улаагч улаагч наа. Улаагч хаа. Юу лээ? Булганы тэр авцаа байдаг чи ямар нүтэн нуур лээ? Хүмүүс аймаг очдаг гэдэг лөө. Үгүй. Үгүй. Тэр бүр аймаг. Тэрхийн цаана. Тэрхийн цаана. Тэрхийн цаана орч 10 гарах. 10 гарах. Тийм л дулхан гэдэг нь юу вэ? Явж байсан мэдгүй бид нэг төрөө зон булган руу явж байгаад тэгсэн чинь энэ ойрхон энэ чээ амар алдтай нуур байгаа шүү дээ хүмүүс очдог. Тинчээ нэг хон чи гэдэг тахгүй юу? Маа найз. Төөгийн мөгий бид нар ирсэн. Тэгээд тийш нь очсон чи ёо юу вэ бүр яаж хоннох юм гээмэр амар тоос шороотой зов ингээл хүмүүсүүд ингээ яг нуурын эргээр ингээд майхнуудаа тавьчих хажуугар ингээ машинууд яваа зүгээр ингээ тоос нь дотор байсан. Тэд бүр амарлт болоод байгаа юм юу? Тэр аль нуур вэ? Үгүй үгүй. Тий үгүй нуур. Юу гоё юм гээд араа. Үгүй тэр үгүйч би хөгийн нуур байл шээ. Тэгвэл хүмүүс тэ тэрийг үгүй шээ зүгээр манайхан амар буруу ягаад. Тэг хүмүүс яваа чихгүй. Үгүй үгүй. Явж болно шээ. Тэгтээ тэрийн хавь чинь жоох юм тэгцтэй болох хэрэгтэй байхгүй. Харин тий. Тэр бүр замбраагаа алдсан байсан. Тэгээд ингээд яг ингээд чүүхт мөрт гүйж аваад ингээд хажууд нэг машин яваа зүгээр ингээд битүү тоос яваад ингээд зүгээр тоос яваа дотор ямар ч тийм цэвэр агаар магаар байхгүй нэг аялах гэсэн тийм ситуац байхгүй. Тэгээд дээрээс манай монголчууд би нэг тэр нэг улаагч хар нуур дээр найзтай нэг явсан юм аа. Төрөө жил л болоо тэг өмнөх жил нь бол. Тэгэл ингээд яг та би чи ингээд иргэн төрөө ингээд цэвэрлэж явчих байгаа байхгүй. Тэгэл ингээд явах гэж баага хог байгаад байхгүй нэг хажууд л юм бол.
Зас тэгэл ортал явцсан байлгүй. Гэл аваа түгэвэл дахиад цаашаа дахиад хог. Зайлцэл би бодсон ямар хүний хог гэсэн түүх гэж ирсэн юм уу гэж одоо. Тэгээ стресстэй яваад хогоо аминдаа бүр авилцал барах хамын дүм өвт нь хайд юм уу гэдгсэн чинь зүгээр зам дагуул нэг хүмүүс хогоо ажилт. Тэр жоох айгу муухай юм. Тэр тэгж яриад. Энд дээр нэг анхаармаар юм. За яг хот ус ихэд хүмүүс очихдоо нэг машины ардалтаа нэг хогмын хуудлууд хийдэг шүү дээ. Шармаран янз бүрийн дүнжилдэг. Хотынхан бол өөрсдөө ингэ бүгд ингэ хийж аав шиж байгаа. Нутгийнхан өөрсдөө айгүй их тэрэн дээр амарч ачаалбаг төхгөө цацдаг гэж яриад. Ер нь гэдэг манай залууч дотуул ая гоё айлд болчиход байна. Аялж байгаа залуучууд бол мэдээж ингэ тогмог ингээ үлдээгээд очиход байна шүү дээ. Жохон насны заагтай зарим нэг олсод бүр айгүй. Тэгээ хотын юм хүмүүсүүд ингээ анцгүй машинцээ идрээч юм ингээ зогсонгууд яаж ийн юу болж ийн яаж ийн тослох уу яах уу ямар хэрэг гарсан гэж ингээ зогсоо асууж байгаа хөөе. Өөрөө нутгийн хүмүүсээс ингээ асуунгууд баггүй баггүй. Өнөөдөр юм гаргалт өдөр. Аа баг тийм нэр. Тэр бол нэг жоохон онцгүй санагдсан. Баг жилийнхээ өмгийг асуух юм шиг. За энэ жил би юм ягаар өгөө. Өнөөдөр манайх юм гарахгүй гээд. Өдөр бүр 1 литрөөс 50,000 төгрөг хөдлөж авсан. Тэгээ офсын хараас нь орлоо очсон чинь нөгөө тэр үед яг нэг сая өнгөрсөн зам нөгөө коронавирус нөгөө баазууд ажиллахгүй амралтай. Тэгээ нөгөө маахнаа барьдаг. Тэгсэн тийшээ очих гэж тэр чи одоо зүгээр хизүү хаад биш зүгээр хизүү ээлс хизүү зам тэгээл хизүү хүмүүс бүх юм хизүү жолооч хизүү хаад гэж байна. Хизүү хаад гэж байна тийм. Тэгээ очсон чинь шүү дээ ус яг тэнд ус нь нөгөө бид нар мэдхгүй тэнчээ чинь зүгээр ус л ингэ байж л байгаа зүгээр очиад болохгүй нэг гэр байж мэж л очноос нь юус оролдохгүй ус олдохгүй мод байдгүй. Гал төлийн мод байхгүй. Тэгэд хажуудлахын дээр нэг юм бааз дээр ночоод юу усхуусан чинь 1 литрөөс 50,000. Юу гэсэн юм бэ чи ус штэ зүгээр ус ингээд заач 2,000 аа усгүй 50,000-аас доош бол байхгүй. Чи ус бид нар өөрсдөө зөөх гэж амар холооцдог. Тэгээ хажуудалтаа юм бүр мод оолцсон. Энэ модноос нэг шуудаг авчихчихгүй нэг ч ширхэг мод өгөхгүй. Та нар өөрсдөө тэр юм ус хагаа түлээд гамаа таа. Хэцүү юм бэ. Тэгээд чи бүх юм хэцүү газар юм. Огн сайхан байгаад таа. Огн амар гоё. Зам нь ястай амар хэцүү бил. Зам бол нэг хэцүү. Та талтай таван богж явжсэн үү? Үгүй. Та таван богж явж байгаагүй. Энэ жил нэг явчихсан дээ. Тэр завхан дээр бас нэг очихныг мөрөгдөг уул байдж тээ мөнх цастай. Ямар нэртэлээ? Утхын нэгэр дээр очисон. Бас олсаас амар сүржим харагдсан юм шиг. Наа бурхантай юм те. Бурхан өгшөөтэй. Альжуусл би одоо яг хийж удаа. Жишээ нуруу дээр нөө тэрхийн цагаан нуур чинь юу атсан? Баг нөгөө моднууд ингээ хатгцсан байдаг шүү. Иргэлүүгөө машин ойртолохгүйгээр. Яг тэр шиг юм хийчих юм бол аим. Тэгэхгүй үгүй, үгүй чи өөрөө бас жоохон хайрхтай газар шүү дээ. Аа. Тэгэл тэр их гоё амралтууд нь ч юм уу гоё болоод. Тэгэл ерөөхдөл ерөөсөл хувь хүн бүрийн л юм нийгмийн хариуцлагын үүднээс л бие зүг авч явах л юм байна. Одоо тэр ч бол амар болсон шүү дээ. Би бол төрөө жил явахад л очмооргүй санагдсан. Ингээл тэржийн гүр даваал ингээл харс зүгээр ингээ хог баг хийс цонхоор орж ирэх гээд юм ааш. Гол мол ингээд яа. Гол нь хүн болох өөрө дордор ухамсартай болчих тээ. Тэхний хайсан хогоо аваад явдаг юм уу? Тийм байж бол. Гэхдээ тэр хөвсглийн ус мусын амар цингэг гээд тэ ууж утсан чи бүр яа амар цингэг мэлч тээ. Бас муух чинь ч утсан уу гуу гуу. Тэм чингэг юм биш нэрэ бүр яг цэвэр ус шиг амтдаг гэдэг юм биш. Япончууд хурж ирчээд юм нэг усны цэвэршүүлтийн ингээ хэмждэг багчаар ингээ хэмжээ гайхаад байна гэдэг аахгүй. Бүгд танах чи юу баг цэвэр уснаас илүү цэвэрхэн биш тэгээд. Цэвэр уснаас илүү. Надаа хэмжүүлээ тийч яриад нэмээд л байгаас. Хөө ороод агч байна. Тэгэхээр нь би гайхаад ингээ алгаараач уу юурч уу гэсэн чинь нэр амар бүр яг цэвэр ус шиг амтдаг гэдэг юм биш. Нэг бас нуурын ус чинь нэг арай өөр төө те тийм биш. Амар гоё зүйл. Ямар гоё юм. Биш нэг жил бүр яг явсан юм. Ууж үздэг юм чинь. Хөвсгөл орчоод тэгээд тэрхийн цагаа ороод цаашаа тэгээд шууд ус руу явцгаахгүй. Тэгээд хэрэгс орчоод тэгээд цаашаа уснуур ороод тэгээд үзэнгүүт хөвсгөл дээр дахиад очихмаа сайдаад байгаа юм чинь. Хөвсгөлдээс үнхий баг үлээ. Ингээл сэлж байгаа ингээл доош ингээл хараад Вьетнама байлиг. Хав арах болонгууд нь заа буцсан ингээл буцаж байгаа байхгүй. Тэгээд тэнгүү чинь уснуур нь очихгүй ингээл хөвөл байгаа юм шиг. Амар давстай тий. Тэгээ хэрэгс дээр очиж ингээд доош ингээд нүүл замаг юм харагдах. Олх юм биш. Шомол шүү дээ алж байгаа шүү дээ. Ёо. А тий. Тэгээ шомол явахгүй л дээ. Ингэсэн л. Шомол актер. Түүнээс уснуур бол тэр нэг уснуур амар том хайх юм гэдэг шүү. Харихраа байлаа. Юу вэ? Харихраа. Тэр үнхээр сүрднэ ёо. Бараг тэнгэртэй ингээд залгаа байгаа юм байна шүү. Тэгээ тэтлэг нөрөн тэнгэр дээр байдаг. Тэм сүрднэ. Бараг л мөнх мөнх цэстэй байдаг.
Тэр юм. Шумуулнууд ягаад ингэ хацгаар ингэ бүр нэг хөгийн хөгийн газар аж тэмэл тэг яг энэ нугалараас бүрэн дээр тэг. Би ингэ жоохон багтаа энэ Улаанбаатар сувилгээд энэ ч ингэ нэг хамаатныгаа бандтай байжсан хөөхгүй хэвтчихсэн хөөхгүй. Тэгээд гэсэн чи тэдний үгүй яг энэ ч яг бургастай болохоор бүр амар шумуултай зав бүрийн том том. Тэгэхээр нэг та шумуул хазаадах юм. Шууд шарандаа уур өрнгөөтэй. Маань хамаатны байнд унтчихаг байхгүй. Цонхоо би өнгөд гэрлээ асааж байгаа. Гэрэлтэй хань нөгөө шумуул дийлэх орж ирдэ шээ. Гэрлээ асааж байгаа бүх цонхнууд том онголонгоотой. Хөөрэ хүнжил дотор. Ямар бэлэр юм. Сүнч магадгүй дэжтэр мэт дэж. Ямар харам санаас. Хамтны тэр дэрстэй шумуул их өстө төсөөлөх гээд амар дэрс юм шээ газар. Яаж зүгээр тэгвэл тэр тэрснүү чинь зүгээр гэж байна шүү дээ. Тэгвэл очиод усрээл буусч тэр гээ нэг болч үзэж байгаа юм шиг байна. Тингэр хаачих. Яа. Би битүү. Тэгээ юундээ цамцаа ингэ үсээ ингэсэн чинь ийш ингэ зөвөрч орчих. Стайл. Хөдөө аялах нь гоё. Өтөний ялхан шумуур шавж орхолцох гэж үү. Тэгсэн мэл яах юм бэ? Шумуул шиг томсмош. Тэгээс дайсвэн шүү дээ. Ямар ч Монголд ажилтгүй юм эсвэл юу хятад шумуул гэсэн юм бодоо ингээд шумуулны тос те яг үргээсээ гээ юм те янз бүрийн бугууч ууч тэр юу ямар ч юм юу сайн те манайхан дүүлчихгүй юм шүү тойролоо аргал ингээд уулцсан хамаагүй тэр юм аргал уулсан тэр яг зайлгүй юм те жоохон хэцүү аргалын утаанд ингээд нэг мэдсэн чинь ингээд бүгдэрийн хань нүдэн болоод зинээдсэн аа маяа жоо уран бүтээл юм ийм аргал тацсан юм байна тэгээд тэр гадуур нь Тэгээ нөө Филиппин эмчтэй яг тэр цацлага авч ирсэн байхгүй. Шахаас авал. Тэгэхээр тэр амин нүлээсэн байхгүй. Тэгээ хоёр юм шүү дээ. Тэгээ хоёрыг авцаа. Тэгэл эн чинь ирээд найзтайгаа дахин явна гээл. За тэг юм ийл 100 гаруй. Мэссэн цацлага байгаа яах юм ах натаа яах юм. Тэгээ цац яваад шатуулаад өгдөг юм байна. Яагач. Манага юм үзег. Манаас мана Монголын бүх юм л цаанаас өөр мондөг шааж байгаа юм даа. Нэг чанартай юу? Би тэр нэг юуны нэг гордос хөх гэх нэг усан сэлдэг. Аврагч. Аа, аврагч сурч байгаа гэсэн чинь. Тэгээ тэр үед чи ямар ч хийх байхгүй. Хөнгөө пүүлийн бассейн гадаа чи ингээ зүг зүг ганцхан сууж байгаа юм чи. Тэнгүүд яалч ингээ модтой, хашаатай. Тэгээл хүн орж ирэх хүлээгээд зүгээр сууж байгаа чи. Яах вэ? Хийх юм байхгүй. Тэгээл судалж байгаа чинь баян шумууланд хазуулаа суугаад байгаа чинь тэгээ сүулт хувц хүмсэд яж болохгүй тэгээ. Тэгээ тэр эсрэг тэр цацлаг өндрөгийн ирсэн дуу мөд та тэр бирийн тавьж үзэн ямар ч юм хажуудалтаа хазуулаа суугаад байгаа чинь. Тэгээ би юу бүгд ажилтгүй юм байх гэж бодсон. Тэгээ бас нэг юм тог цогтой юм байдсан шүү дээ нэг юм тенсний цохор шиг тэгээ ингээд тэр сэтгэн дотор тэр чинь шууд ахлаа тог цохоод алдаг. Тэр бол амар амар битэл шүү дээ. Тэс бард тоглоом биш. Оо. Чап бат гэдэг юм. Тэгэл жоохон төлөхийн юм хэрэгтэй л чинь. Хамаа киноч нь одоо кино театр гарч байгаа тийм. Одоо яарч. Хиднээс гарч хэдлээ? 3 сарын 25-нд. 3 сарын 25-нд гарч гисэн. Одоо хөдөөр мөтөргөө ер нь явах гэж байгаа шүү. 13 14-нд сайн шин замын өдөр явна гэдэг чинь. Аа. Тай цог яхаа. Үгүй. Бид нэр явж юм цөх байх. Дүгшил ихтэй ингээд цалингийн рейт нь өөр өөр байдаг уу? Ер нь киноноос шалтгаалж уу? Өөр өөр ер нь өөр өөр. Киноноос шалтгаална. Тэгээд дүгшлийнхээ хэр өөр од модосоо шалтгаална. Тэгтээ сайн муугаасаа. Тэг мэдээж хэр гол дөр туслах уу тий. Бүхэл юм шаардлагатай тий. Монгол дотор нь уусаа урлагийн систем нь өөрөөр төлөвлөж өг болохоор тэгээд бүгдээрээ надад тэр жоохон аим хэцүү санагдаад байна. Одоо жүжигчин хүн, дуучин хүн өөрсдийн хүнийг өөрсдөө гаргана. Тэгэд өөртөө ярина гэдэг амар хэцүү. Яг нь менежтэй ч болно л да. Тэгэл менежмент бүх юм өөртөө гэдэг чинь. Тэгээ өөртөө. Тийм. Тэр талаар амар хэцүү баг. Уг нь өмнөс чинь нөөр хүн яваад. Тийм юм баггүй. Одоо чи ингэ бодлоо ингээл за энд нэг лейбл ингээд байлаа шүү дээ. Тэнгүүт ингээл за нараах чамайг таньдаг хэрнэ. Чи ирээд уулзтаа гэсэн менежер явуулсан байлаа юу санам юм сте тий. Ингээл өнөөдөр ингээл юм ярьсан сууж ийсэн аа. Маргааш зах тэр ирээд уулзаар гэсэн чи менежер явуулсан. Агүй ээ тхэн бол очиод уулзсан шүү дээ. Тэгэл юу юм. Гэхдээ зүгээр би тэгж сонсчихсан байхгүй амар олон ахнараас одоо ингээл бас тэгжсэн хүмүүс байд юм байна л да. Ингээ найзууд те бид нар ингээ сууж ийсэн аа. За маргааш миний өгш ирээ уулзчаарай гэсэн. Найзууд байж ч үү? Гэхдээ найзууд юу нэгэл нэг оролцоо би миний нэг таньдаг штэ. Тэгэнгүүт ингээл жишээ нь хэд гинжин наттай уулзсан чи би одоо менежерээ явуулчаар чин
бас нэг тийм сонирмахгүй тий. Тэгэхээр Монголд бол ажил одоо ингээд нэг юм юу гэж хэлдэг юм яг өөрөө өөртөө хараа л гэсэн чиний хэлдгээр тий яг өөрөө өөртөө хараа л хийж ажиллах ах гэж би боддоо. А тэгтээ ер нь бас юу шүү. Улаан цай таньдаг мэндэг гэж менежер явуулдаг нь бол мангар юм тий. Тэгтээ би одоо нэг байгууллагатай очиод нэг спонсор монсор талаар ярьлаа гэдэг. Би өөрөө тал дээр бол царай алдаж яриад байх ч утгагүй байхгүй. Тэрний оронд өөр хүн ярьсан дээр байхгүй. Байгууллагаар одоо ингээд нэг мөнгөний гэрээ ч юм уу тий. Одоо танихгүй байгууллага дээр очиход бол энэ бол зүгээр зүйл. А тэгхгүй яг ингээд цуг кинонд тоглох гэж байгаа одоо жишээ таньдаг байх юм бол утгагүй. Ингээд утгаар тий сонир мэт тий ер нь бол. Шинтүү. Одоо ингээд нөгөө жилээрэ болж байгаа гэсэн штеп ажиллаж байгаа. Тэнгууд ингээд нэг залуухан шинээр гарч ирж амар мундаг жүжигч юм байж л бач те. Тэнгууд ингээд олон жил ажилласан мөртлөө жоохон таархан жүжиглдэг. Тэгээ нэг цалин арай бага авч нэг кино дахаа болцлоо. Тэрийг нөгөөдхөн мэдчингуута нөгөөдхөндөө ингээд дургуулхаал те. Үг мөг хаяал тэрхүү гарна штеп те. Одоо нөгөө шинээр гарч ирсэн одо тэний хувьд тэр бацаа гэж бодож байгаа. Илүү их цалинтай, илүү мундаг гоё ажиллаад байна шүү дээ. Тэнгууд уур нөрөлч. Миний харалт цалингийн талаар нэг ярилцаад байдаг. Туслан даа гэр үүдэг болохоор. Гэтэ яг хүн мэдээж одоо тиймэрхүү байдал гарч ирж байгаа юм л ахльтаа. Гэтэ тэр чинь бас нэг сураг хайдаа ингээл чих тавиад ингээд гаргачихдээ шүү дээ хүмүүс чинь. Тэгээд би л ав зүгээр олон жил ажилласан тий. Одоо жишээ нь төрөө ингээд дөнгөж одоо гарч ирсэн тий. Гэтэ энэ хүн намайг одоо олон инстаграмын дагагчтай байна. Би ол инстаграм ашигладаг хүн байдаг юм. Тэгм бол би ялт шүглэн зөвшөөрнө гэж би олонтой тэгж бодсноо. Тэгээд тэн дээр бол нөх амар уурлаад ахсан байхгүй. Би бол хийх юм а хийцэн хүн байгаа шүү дээ. Жүжигч одоо мэрэгчлээ sorry талчлаа. Аа сайн зүг зүг. Одоо жүжигч ямар нэг заа санхүүч ч юм уу те тэр хүмүүс чинь ингээд төгсчөөд нэг ажилд орчиж байгаа шүү дээ тодорхой хэмжээний цалин амлагдаад ч юм уу те хэдч байдаг нэг сай ч юм уу 600 мянга ч юм уу тэр үний хувьд бол ингээд юм амьдралын баталгааны нэг хэсэг ч гэдэм үү те явж байгаа шүү дээ тэгтэл одоо ингээд суйс чинь амар олон жүжигчтэй ингээд үйлдвэрлэж байгаа шүү дээ жүжигч юм бүжигч те тэр болгон бүгдээрээ за яг нөгөө уусан байгуул руу орох нь тодорхойлох гэхдээ хувийн байгуул яг тэднийг аваад сарын тогтмол цалингаар хангаа тэгж явах гэсэн юу байдгүй зү? Баггүй шүү дээ. Тогтмол цалин гэж баггүй шүү. Харин байхгүй тий. Тэр кино шиг тэр нь театрын жүжигч юм болов уу? Тийм театр бол ойлгомжтой. Нөгөө талаас нь болохоор юм айгуу тийм барьцгүй юм шиг санагдаад байдаг шүү надад. Тийм барьц. Тэр олон бүгдээрээ жил дөрөв 100 жүжигч нөө. Тэгэл алаа мөхгүй тий. Тэрээс нь алаа шүү дээ. Тэр чи яг алуутай биш дээ. Дуутай ч адилхан шүү дээ. Тий дуучтай ч адилхан. Харин жүжигчд бүжигчд адилхан шүү дээ. Тий суйсаас бас дуучт тэгэл төрөөл тедэр чинь хэцүү тий. Алцаал шууд талбар дээр гараад алцаал эхэлсэн шүү дээ. Харин тэр одоо хэцүү. Сайн гоё сайн гоё мөнгө одоо л явна. Муунууд нь тэл мөнгө олж чадахгүй тэгэл явна шүү дээ. Одоо сүүл нөө сүс чи стратегийн дуулач ангиуд шүү дээ. Тэрийг төгсөөд одоо яг попстар хүн байгаа юм Монгол байгаа хот тэр үтгэлсэн тэр гэж хэлсэн байгаа ах уу дойдыг хараад үзсэн чинь бодоотой манай үндсэн долоогийн бодоотой бодоогойтой шалтгаан клип хийсэн шүү дээ дээр дээр тэр чи ямар зүйл хэлээ лээ тэр анхны яг анхдаа гэхдээ тэр нэрэ клип хамгийн сонь нь яг чиний ингээ чи ингээ 9 шидийн дүр төрж байгаа шүү дээ бүгд зөгтөг те бүг зөгтөг тэ чам дээр харин чиддэг клип тэ санаа халдсан байлаа өөрөөсөө дооны клипийг өлтсөн үү тэ халдсан байна ингээд дээр юм мэр юм хүмүүн болцсон ингээд дуулаад байдаг байхгүй сүхөт болцсон гэж үү юм сүхөт сүхөт зэдэн бол тэгээд хин бод болцсон гэж үү үгүй бодолог бат юу бат бацайхан голд чамтай таарал хүн таарлаа зургийг ахуулсан уу өө тгсэн Чи яг клип гоцны дараа сарын дараа байлаа. Нэг 40-тэй ш. Нийтээс аим хөөрхөн тод болцсон лээ. Чи зургийн дав дараач. Тэгэл л та. Аа, ингэж авах. Тэгэл санагдсан шээ. Гоё шүү. Яг үдцсэн. Тэгээ тэр их ч чинь 40-тэй юм байж аим гоёс. Гэл надад аим гоё сэтгэлдлээ хэлээ. Аим гоё дөө ингээд ийм клип наймаар таалагдсан гоё үзэл бодолтой гоё. Тэр лав гарсны дараа. Тэгээ хүүхдүүд хүртэл хүүхдүүд ч шээ. Ерөнхийдөө баг лав гарсны дараа 40, 35 50 60 мартаа хүмүүс л аим юм бащ та хэлээд гэсэн. Тэр яг нөгөө нэг яг хөө сегмент нь тэгээ үрцсэн юм байсан. Хиний хувьд бол сонсон хүмүүс. Клипний хувьд бол аюу гоё те нэг юм бага насны хүмүүстээ бидтрийн түүхэнд одоо ийм хүмүүс байсан шүү гэдэг дахиад нэг ойлголоод өгсөн байгаа байхгүй. А тийм миний ер нь гол сэтгэл гол санаа бол тэр юусэн. Би бол үдээд яг энэ хүмүүстээ бас амар их тийм
юм ойлгохоор хэмжээний л клип байна л гэж бодсон. Монголын ирээдүйд энэ хүмүүс яг хувь нэмрээ оруулсан шүү гээл. Тэгэл яг хүмүүсийн нэр нь өөрсдөө бичээсэн байгаа шүү. Та нарын төлөө ардчлалыг өгсөн шүү. Манай найзууд зарим нь мэдэхгүй л дээ. Ер нь бол гадна татсан ч юм уу эсвэл хитрхээ барууны школоор сурцсан. Бацаахан гоо хүртэл мэдэхгүй балет мастер Монгол дэлхийг гайхшруулж исэн балет мастер байсан гэдэнгүүд хүмүүс итгэдэг байх. Тийм. Би чинь сонсоогүй шүү дээ. Амар исэн гэсэн тухай үед л. Тэгээд одоо манай ихэн бат юу тамирхайн авч батүлцээ гавж үчтэй гавж үчний төрсөх нь лөө төрсөх нь тэгээд зуртаар өнгөрсөн Монголын балет мастер амар дэлхийн балетын одоо холбоо юм уу та сонгодог үлгийн холбоо ч юм уу ингээд авчрий гэд Монгол руу ингээд хүсэлт өгдөг тэнгууд манай намынхан болохоор үгүй ээ гэж хэлж үнэхээр тухайн үед бол алжсэн гэсэн тий Энэ бүх хүний хүндээ хамгийн гоё залуу байсан гэсэн. Одоо тохойд авангач юм да. Годамжаар ингэ. Тэр чинь зурм морог байхгүй, комент мөнд байхгүй. Тэгэл явангат бүхөө эргэж ярддаг. Ховцоо өөрөө хийгээ ойчдаг. Тэгэл амар цэвэрш. Тэгэ бүх хүнд амар илгэсэг дотно. Тэгэ хамгийн гол нь дараг зэрэг гэхээсээ илүү энгийн бүх хүмүүст амар ижлэхээр. Их нэртэй байсан уу? Тэ. Их нэр өгч. Ямар хац. Ямар хангалттай байсан бол тэ. Тэгэ яг Монголын хамгийн гоё залуутай. Гэрэлч чинь тэг ямар хацтай байсан баг тий. Огш нь өстэй тий. Огш нь өстэй байна. Шүтгэлээ. Дэлгүүр. Одоо хөдөлцөө дэлгүүр арай. Тэр алхам тутам даад яваад байд. Өдөрт 3 мөгчлөө. Таны хас мэдээжиг тавьчихлаа. Одоо манай үеийн би тэр өөр нийтлэг өөр 10 бүр 8 онд л уншсан. Тэгэл аль болох шийдэл аль болох олон хүмүүст хэлээ линкийн шийдэл. Ийм нийтл гарч ийн аймаг гоё юм гээд ходогцмаа гэвэл Монголын Спартак гэдэг бүр очтой. Спартак гэдэг түүнээс илүү гайхалтай бүтээсэн юм байхгүй гэдэг Монгол. Спартак гэж жүжиг юм те балет юм. Тийм балет юм жүжиг тэгэл. Тэнгүүд бидний үеийн залууш мэдгүй. Манай түнэр бүр мэдгүй. Тэгэл мэдүүлмээр санагцсан үднээс л клип нэрлэв. Вау. Браво. Жансэр. Сонцоо ухуулгын чанартай юм байвал үзсэн үст те. Doy Love гэдэг YouTube дээр байна. Одоо бас кино театраар гарч байгаа. Тэр од болчихсон. Хуухын хамж байгаа юм байна да. За одоо энэ нэг хэлчихэр чинь яг 6 сар жилийн өн дээр барыг сайн хөрч юм шиг байна. Одоо годамжаар зүгээр явах нь. Гөө хам танихгүй шүү. Одоо танихаа. Нэ танихгүй хүмүүс. Дойчонд дэ химд орсон. Эрдэмтэн хүн даруй. Юунд орсон бэ тест бас. Монгол эчтэйгийн нөгөө танилцдаг нөгөө болцдог нэг нэг. Намаа сонгооч. Намаа сонгооч. Аа тийм бас гэсэн чи боловсрлын бас нийтийн танилцны нэвтрүүлэлд орчод ирлээ. Оо тийм. За ялч нас танилцмаар л агаал юм байна л та. Түрөө яаж юм хүмүүс одоо бас зүгээр явуулах гээ. Аа тийм амар зүгээр явуулах юм байна. Тийм амар зүгээр л аа. Яг л ер нь бас л нэг юм юутэй шүү дээ. Өсвөр насныхан л бас. Гэтэ ер нь Сирали чинь ингээд нэг герт нэг үзэгчэл байхад гэр бүл тэр чигтэй л үзчихдэг юм байлээ л дээ хүчээр аамаан тэгэл сувгасаал гэсэн мөр нэг л тэгэлтэй юм чи тээ тэгэл гэр бүл тэр чигтэй ингээд явж хат хүүхдээ өчт бүгдээрээ л танил эхэндээ бол яг эхэндээ жоохон санаа зовд гिचээддэг ус штэ яна мана гэж сүүл рүүгээ тэгэд чинь гой санагдаад юм лээ гой санагдаа тэгээ бүр сүүл рүүгээ заа хариуцлага нэмэгдэж байгаа мэн гэж санагдаж эхлээ хариу нүү ингээд тамиг годомд хамаагүй татхаас санаа зовд хэлт юм л. Арх уга тасарч болохгүй шүү дээ. Арх тасарчтай л энэ. Нин тим боггүй шүү дээ гэж. Би бол тасарч тийм үү? Би ч нөгөө леп меп бол хамаагүй. Монтог нэг газар найзууд таны газар бас ууж муугаад тэг хүнтэй муудахгүй тамхины өрөнд нь. Тэг муудсан чинь тэр хүнийх нь найз охтууд нэ гэж ирсэнээ. Яа чамд ч гэдэг юм гэж бодоогүй юм ямар л чи чи айгүй соёлтой маялтай цаг яг нүүн уунагаар нь алж чистэ юм балер байсан юм уу би чи уурлаад байгаа юм чи тийм уур хор гэдэг нь шүү тэгээд өглөө цахаар за босохгүй юм байна да одоо бас хүмүүстэй мод хариуслаа гэж явах хэрэгтэй юм уу штарай юм биш тэг хүмүүс чи бас зарим залуучууд ч бас айгүй ч үед яах гэдэг юм гэдэг юм гээд хамаагүй хараал зүр зүгөр хахад яг юу хийсэт байгаа юм бэ? Яг юу хийсэт байгаа? Яг яах гээд байгаа юм гэхэл ингээл. Би зүгээр нэг ийм задуутаа таарсан чинь яг яах гэсэн яах юм гэхэл чи яг хийм бэ? Яа ятра. Тэний госны тим байдаг гэсэн хоёр эргэтэн зодлох бас чи. Оо яах юм тэгээ чи яах юм? Аа чи тэг яг яах гээд байгаа. Чи яах гээд байгаа гэдэг. Юу хийсэт байгаа юм? Яг яах ёстойгоо хэлэхгүй бол тэг чи. Гинжи яах вэ?
тэн чамаг бол одоо байнга шууд цах шүү дээ манай гинж намаг уу намаг үтс бархан баг ойд жадгаа шүү дээ ойд жадгаа шүү дээ ата 1 метр ойд хүм байхгүй шүү дээ остов гайгүй наа үтс мэдгүй ахтууд амир крашлдаг уу юм мэлгүй хаа мэлтэхгүй би ч бас одоо найз хүмүүс олон жил болж байгаа юм чи тээ баг Тэгээ хаан ингээд нэг бас одоо сонсох дуртай бүсгүүчүүд байгаа шүү дээ тий. Тэгэл тиймэрхүү одоо нэг нөгөө Instagram-ын tag маань гэрдэ шүү дээ тий. Тий. Яг гоо тий. Тэгэл угасаал байгаа. Тэгтээ яг нөгөө яг юу ахгүй юм. Бистэй юу ч юм. Гэвь байга. Тэгэл байхын байгаа байхгүй байх. Байхгүй зааж ойлгомжтой. Тэгээ кино зураг алтын үед тэгтээ яг юун дээр гэвь та гадаа зураг морог авч байгаа төрөөг олж өстой зүгээр илгэх юм бэл. А тийм байна. Хаз. Хаз зураг сонсч байна. Наа хөөх тэгэл. Тэгээд би зургийг дарчих байсан. Заах юм бай. Тэгээд энэ хэлэхгүйс одоо ахтайгаа даруул. Ном ном эхгүй очих жоо хөөхтэй чинь. Хөөх юм биш. Ста хайр юм биш. Тэрэд л унд юм биш. Тэгээ баг гэрийнх нь төрсэн ах шиг нэвч. Зүгээр тань юм өстой тий. Тий. Тэрнээс шүү. Түм бишрэгч гэдэг юм байна шүү дээ. Тийм. Би зүгээр одоо хөгжөөнд дэмжиж. Тийм. Хөгжөөнд дэмжиж гэвэл тийм. Хөгжөөнд дэмжигч биш л дээ. Хөгжөөнд дэмжигч гэдэг чинь яг нөгөө фанатаар байхгүй юу? Хөгжөөнд дэмжигч гэдэг нь юу вэ? А жүжигчтэй нэг юм хөө. Зүгээр дэмжигч л зүгээр дэмжигч гэх юм уу? Дэмжигч нь арай зүгээр юм байна тийм. Тэгэл тэгээд бишрэг Гэтэл бас шүтж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Би ч юм байна та. Би багаас л өмнөө шүтдэг байсан. Яг тэр чинь яг шүтдэг юм чам. Яг бүр айдол байгаа юм чинь те. Бас шүтэн биш хэрэгс гэж бол байгаа. А зарим зүгээр гоё сонсдог, дэмждэг хүмүүс байгаа те. А бүр тэгтээ бүр экстрим хүмүүс байгаа шүү бас ер нь бол дуурж муралцсан те. Тийм байна те. Багасаа бол би бол чинь өмнөө аим шүтдэг гэсэн хэрэг яг. Тэгээ чам дээр тэгээд маань чинь багасаа өмнөө шүтдэг гэсэн. Тавшруулж асуугаа тийм үүссэн. Гадны одоод гэхдээ бүр яад юм бол тийм одоо Майкл Джексоны тоглолтын дээр чинь марга өхөж мөхөддөг гэсэн тийм ухаалт. Гэхдээ бас хэд тийм амар бүр дэлхийн хэмжээний од гэдэг хүн хэцүү байдаг хэрэгтэй. Зүгээр хувийн орон зай гэдэг юм юу ч байхгүй марга. Би Бибер чинь бүр сүлдээ дуу хийсэн биз дээ. Бүгд намайг өвдөхи юу өвдсөн сайдаа ахыг харахаа хүсч юм шиг. Гэхдээ би чамд харалаа. Lonely Mall гэдэг тэр доонууд нь дандаа тань юм шиг. Зүгээр бүгд одоо миний нэрийг мэднэ. Одоо тийг надаас юу хүсэж байгаа юм бэ? Зүгээр нэг амар лаг настай зүгээр тухайн үеийн ситуацанд болонготой хүмүүс намайг хараад тараагаад байна. Аа дуу зохой та. Аа барыг тэгээд байгаа юм шиг. Зүгээр тэр дээр л хэцүү байдаг. Тийм. Гэхдээ тэгэл бас ер нь бол одоо би бол тэдний хажууд бол хинж биш байгаа шүү дээ тий. Тэгсэн мөртлөө ерөнхийдөө би ингээд зах цухаас нь одоо мэдэрч эхэлж байгаа шүү дээ. Ер нь бол тэ ерөнхийдөө за яг од хүний амьдрал ямар байд юм бэ гэдэг жоохон ч гэсэн жоохон зах зугаас нь мэдэрч эхэлж байгаа шүү. Тэнгуут ерөнхийдөө тэд нар бол амар тийм юутай байгаа. Амар нерв нээчих юм амар стресстэй байгаа юу тал. Тэд нар бүр амар стресстэй байгаа. Зүгээр л тэд нар ч зүгээр гудамжинд дэлгүр лүү гараад талх авч чадахгүй шүү дээ одоо. Тэгэхэр ч зүгээр жирийн хүн шиг амьдрч чадах болчихно гэсэн үг байхгүй тий. Тэ нэг уусны бичлэг байдаг шүү дээ. Хөлбөмбө хүчин. Нэг Тийм нэг юм американо ингээ кофе уухад хичнээн минутанд уухад хичнээн минутанд хүн зураг дараах нь тэрээ зөвхөн нэг 2-3 минутанд уучих кофе яваа. Тэгэхдээ зөвхөн баг хитүү хүнтэй зураг дараахлаад байгаа юм байна. Ганцхан кофе уухад ийм хэцүү үед шиг үдэг харуулдаг шүү байна. Тийм. Тэгээд миний бодлоор бол бүр тэр Америкийн одууд нь ч бүр харин ч гайг уухах. Яг солонгос молонгосын одууд нь хамтлагууд бамтлагууд бас BTS, MTS те. Тэдэр бол тэднэр бол бүр баг амдирж байгаа мó л гэмээр гарах юм байна. Өглөө тэдэн цагт босс тэгэл бэлтгэлтэй тэг тэг гэл ерөөсө чөлөө цаг гэж баг байгаа мó те. Найз ихэнтэй болохгүй шул гэж хэв шууд. Гэрэн дэрээ те. Тийм. Өдөр чимүр багааса бэлтгэсэд өвс те. Тийм. Өдөр нэг юм ярилсан барилахын үсгээд тэгэл нэлээд хэцүү юм тоолж ижил тэр олон сая хүн дундаас Монгол төлөвтэй амар гоё тийм ингээд нөгөө хүмүүс монголчууд ч бас нэг өөртөө эготой болох л ингээд нөгөө гадна одоо одоод модод ингээд явж штэ тэгэхээр нэг юм таахгүй ингээд яагаад нөгөө тэр нь бас гоё ч юм шиг тийм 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 нөгөө доод гэж байхгүй штэ олны танил гэж байгаа аа би үгдээ тэр юм нэг гоё тийм бас нэг өөртөө гисэн гоё нэг юм үсний үзэл бодол штэ тийм хөш тэр явж штэ нэг нь ингээд жоохон бас нам баалтан тийм хөш тэр явж штэ найз тайлан нүүт тэг яа тээ аа хахгүй хахгүй тэг санжаа нэг хэлдэг гэсэн тээ гэсэн чи нөгөө тэр явж гэсэн чи
нөгөө би стал байна. Тэр бол тийг үнэн тий. А тэнгууд яг жоо хөөхтүүдийн яг нөгөө гоё юм нөх юм аа яг тийм цайлганаар байгаа шүү дээ тий. Яг чин сэтгэл ингээд яг ингээд миний хажуу зурж мөрөхтэй ингээд шивэр аваар хийвэл хэлдэх гэж үгүй гэж биш. Тэр нэгэ сонсогдоод байгаа шүү дээ тий. Тэгээ тэр нь бол яг тийм илүү амар тэнхөөрхөн байгаа хөөх. Хамгийн нөгөө нэг үнэн ч үзэгчтэй юм хөөхт гэдэг тий. Тэгээд бид нар ч бас бидний ирээдүйн үзэгч нар л тий. Бид нар ч одоо бид нар бол одоо киногаар гарах юм бол одоо ингээд бидний насныхын чиг фантастик фантастик киног үзэл фантастик ах нарыг бас ингээд дэмжээл гоё явж шít. Яг тэнд бүр жоохон байгаа хэд чинь бас яг бидний насн дээр ирэхэд бид нар фантастик хэмжээнд хүрээд бас бидний үзэгч байх. Бидний үзэгчэл билж чинь гэсэн үг л дээ. Зарим хүмүүс ахаа жоохон хөөхтүүд хөрөнгө оруулагч нар байхгүй юу? Жоохон хөөхтүүд та нар яа жоохон хөөхтүүдийн илүүчтэй хүмүүс тэг зарим тэгдэг хүмүүс байдаг. Тэг яг үндэ бол тэд нар том болж иж бид нарыг тэжээх л байхгүй яг нэг л гардаа нэг юм асуух гэдэг юм шиг мартаад байсан шүү дээ. Нэг юу би комитетийн хэрэг өөрслөөд байсан шүү дээ би нэг. Аа тийм. Флаа болсон. Тийм. Яа аяар авчихсан тийм. Тийм. Тэрэн дээр ямар хөөс айцсан юу гэж бодсон? Юу гэсэн? Тэр яг оо тэгэл ерөөсөө нэг roast гэдгийг нь угаасаа ойлгож исэн болохоор тэгэл зүгээр энийгэл гоё шааждаа аимшаалаа гэл тэ дотроо энэ бол aim funny юм аа мэлэ гэдэг ч юм уу тэ тэгэл дотор зүгээр энийгэл үтчихсэн. Яг зүгээр нэг манафлаа бас нэг юунд орсоохоо тэдний тийм roast гэдэг шоунд нь тэгээд эсвэл чи бүгдээрээ л яг оо чи бол жишээ нь одоо чи бол фла ягаад ч юм хар шил байнг зүүдэг тэгсэн мөртлөө гинжингийн сүтэрт байдаг гэж ч тэр гэдэг ч юм уу те. Тийм хөө байдлаар ингээл хийж мэгэлсэх. Дандаа гинжингийн тим байж аж гинжингийн тим байж аж гэдэг байдлаар хийчихэхгүй. Тэгэл яг хаа таарлц хүн болгоно л надаа харин тэр хэлээ өжи тэрийг үздэл гээ. Үздэн хөрсөг л маягаар л. Тэгэхээр та өөр тэрэн дээр амар фани тэрэн дээр айгүй жок болгож хүлээж аваад энийгээд байгаа хэрэг татаж болж байна тэр. Тэ. Флагийн уран бүтээл бол гинжингээ шууд хамаардаг ч гэж байгаа шээ. Тэ. Манай нэг сайд жүжигнэр нэг жүжигчтэй хийдэг байхгүй одоо бүр олонний танил нэг хийж байгаа. Бүр флагийн улаан фэн заяа бүр ингэ яа флаа ирд үзэхгүй юм бах та гээл тэгэл би тэгээд нөгөө нэг уцуллахын найз нь болохоо та хэд ингэ бүгдийн жүжигнэр уриалт гэсэн чинь флаа ирнэ гинөө флаа ирнэ гинөө. Тэр муу хайцаалаад нэг дон дээр тэр бүр ингээ гарц уугалж дуусчих шүү дээ. Тэгэл ингээ надад тэр мэрийг хилээл би бүр тэрийг мэдгүй аам чи. Баярмаа нэг тийм юу нөгөө давай дааша баямаг дуртай дурч юм бэлээ. Давай дааша. Бага. Давай дааша амар дуртай. Давай дааша ингээ ямар зүгээр баг ингээ басаад ирэв давай шиг. Шитдэг шүү. Давай дааша сайн та. Ял сэслэг олжгүй шүү те. Өөстэй үнхээр гоё дууч яа. Одоо тэр одоо сүүлийн үеийн тэр мара тий. Си одоо монстер, Money Stars. Монстер гэх. Тэгэл зэрэг тэр шинэ үеийн залж бүгд айгүй гоё сонсогдож байна тий. Money Stars мөн тий. Хөгжиж шүү дээ. Money Star барит мана нөгөө төрсөн дүү байгаа хөөхгүй. Тэгээ би чин тэр яа жоох нар л харж байгаа шүү. 2004 оных Money Star хэдэн оных юм бол мэдхүү. Money Star 17-той гэсэн шүү. Бараг тэр авцаа чицүүхгүй юу. Тэгсэн мөртлөө л тэгсэн мөртлөө би одоо дүүг болохоор амар жоох юм шиг хараад Morning Star болохоор баар маар таарад гохгүй. Тэгэл тэгтээ бодоод байгаангууд одоо яг миний дүүгийн насны хүүхдүүд төртөл тийм амар мундаг дуу мо хийгээд те хөгжцсөн биш те бүр багаасаа бүр бэлтгэсэн байна гэсэн үг шүү дээ. Тэгтээ Morning Star бол тэгтээ цаанаасаа бүр тийм нэг бүр амар гоц гихэн чай шин тэгтээ нэг тийм төрмөл юм байна те нэг гихт байна те ахын урлагийн хүн юм шиг л шүү дээ те ахын Grove of Clown гэдэг нэг юм нөө метал хамтлагийн дуучин хүрлээ гэд тэгтээ ер нь тийм нэг ям нэг бас бэлэг байгаад байгаа ч те бурхнаас өгсөн те тэрэнд бол би бол тэрийг арай яг нэг нээж оолт илрүүлт өхөн гэж бас байх юм те тийм яг нээсэн дээ те давайч шач гэсэн бас те секс цагаан болд юм те бас те Баймагийн дэрс өдр төрл бар бүгдийг харах шиг тийм нэр. Хавай ташаал байсан. Харин тийм ээ. Сексан богд бит хоёр л нэг аймаа хожуу орж ин та. Сексан богд чин та хоёр ер нь жоохон юм төс тийм. Хоёр чин он ер нь бол ойрлцоо. Тэгээд дуулдаг байна. Цаа чи бас 2 жилийн өмнөс л юу болоо уран бүтээлээ альбас цэцэх тийм. 20 оноос 19 оноос. Тэгээд би чи 21 оноос хийрч. Би чи одоо баг 30 таа биш. Дуу гарах зүгээ удаарч. Тэгээд аа мундаг аа тий.
яхта дээр хожуу байна уу? Хэцтэй юм уу? Тэгээ, тэн нэг баярсан юм. 18 дээр дүү бүтээсэн даамар баярсан шүү. Би өөрөө дотор бол багсан шүү. Тэр ясгалтцаад нүлээ 18 дээр гэсэн яг нээлтэн дээр харсан чинь үнэхээр ялгаж жилээ шүү. Би бол за би бол яалчгүй л хөшөн байна. Пострын зог мөндөр энэ үрчлийн мөрчлөө зүгээр юм. Тэр үжим үжим бүрийн зэмбисэн зүгээр авч үрчлэх хүмүүс ажих би зүгээр нэг юм давхар давхар хэдэг үрчлээ гарч ирсэн. Тэ өөртөө л тийг санагцсан. Шууд мэдгэж ил нэ. Хүмүүсээс тэгээд чи хөгшин нэгэн мэдээж. Хитэр чи хамгийн хөгшин нэс юм. Ям муухай тэгээд хэлээдхтэй хэлсэн хүн. Сүүлд дараа хачвал яах вэ? Өчир хачвал яах вэ? Эртнтэй. Ой да тоосцэн байна уу. Эртнтэй нээлт болчиход яа ингээд бидний гараа төрөө ингээд төрүүлээ гараа ингээд явдаг. А дахны бол дахны. Тэгээд ингээд гараа явжсэн чинь. Но манай кино тоглолт баяр цэцэгтүү. Сайн уу? Осакагийн шилдэг юмхтэй Азийн жүжигч юм болсон. Манай кино авсан шүү. А тийм. Эвэр битгүү тэгээд чи тэгээ аваад баяр ингээд яг ингээд миний орж ингээд гараал алахгүй. Тэгэл гэсэн чинь энэ зөвлөлт байсан баг. Баяраа явчих гэлтсэн чи баяр. Хальт ингээд шарч ингээд гараа авчихгүй юу? Ингээд анзаарахгүй. Тэгэхээр би тэрийг авчихгүй юу ингээд баяра гээг хатс намайг нөгөө хүүхдүүд наарахтай. За за яд чи энэ хат авахгүй чи чигсэн. Намайг гайхгүй зүгээр нэг хамт явж байгаа ямар ч нэг хүн л юм шиг байл те. Яд чи энэ тантай авахгүй чи гэдэг үг би анзаа. Тэр хог нэг санаа нэг хохирогч болоо авахгүй. Ата нэг бүгдийн 100% алдах нь 50% алдъя гэж байгаа шүү. Гэтэ тэм кинонд ингээд тоглол одоо Soul Mate хэр удаа хийсэн бэ юу? За 2 7 нэг 14 5 нэг лээс. Киног уу? Тийм үү? Монголчууд гэлцүүлээд байна те. Харин тийм. Миний үнцээд гэлцүүлээд байна те. Яг ийм юуг нь үйл явдлын дарааллаар нь хөөгөөд эхнээс нь хөсцөнийхөө дарааллаар хөөгөөд тэгээд оройд нь дүрсэн аваад зэрэг монтаж нь яваад байгаа гэж хурдлаад байна. Түнс чинь баг оройн өссөн дүрсэн монтажлаа байж дим билээ те. Монтажны үг баг нь. Тэ. Тэгэхээр ийм хурдтай байгаа. Хүлээх ч одоо 80-аад кино ичгэр чи тэгээд те. Миний ойлгосноор бол яг бүгдээрээ суулгасан 11 сар эсвэл юм яа нөө кино ерхий project management нь явцсан. Тэгээд бид дөө яг дөрөвдөө бид нэр яг уншлахаа гэж яхад хамаг зураг авалтын план цагуудаар ингээд гарчээс хэвгүй. Тэр тэт тэтэн цагаас тийм юм авцгаа да. Тэгээл тэрнийхэн дагуу яг ингээд явал ерөөс ямар тоглолт авахгүй яг нэг ганц хоёр цагийн наан цан байна. Тэгээл ингээд явал зарим эсвэл нэг хэсэг цаг нь хойшлчих юм бол дараагийн зураг эхлэх гэдэг үл тэр хэсэний бүр хойно зоож өгвөл бусдын яг ном журмаараа ингээд авч яваал. Тэгээл цаана давхар нэг хүм маташин дэр зэрэг сул цагсна гэж байхгүй юм тийм. Энэ бид нар ч бас нэлээд шахав үстэй өөртөөс. Өглөө 9:04. Ер нь дондож кинонууд гэдэгтэй ер нь 2-7 гэдэгтэй бүтэж юм тийм. Тий, одоо шин тэгээд анх бид нам оюутан баг чи нэг л камертай ингээл нэг камераас олон талаанаа түгэл аваад суудагс. Одоо шүү дээ 2-3 камераар зэрэг авч байгаа. Өөрөөр баг энд ч болж байгаа сценд өөр гэрт болж байгаа сценыг давхар ингээ бичиж байгаа гэж байна. Тэгэхээр хурдтай. Тэгэхээр тэгээ дээрээс нь төлөвлөгөөгөө урд нь маш сайн гаргаж байгаа л тэгэл хөдөлгөөр гайхах. Төлөвлөгөө муу гарсан кино бол тэгэл удаашраал ингээл бүр хоног өдрөн сунгнаал яваад юм гэсэн үг. Зургийн дарга бас маш сайн баг. Зургийн дарга л ерөөсөөл урд нь юмж тэнд байгаа бүх хаан зураг авах уу, яах вэ, юу хэрэгтэй бүх юм нь асуудалгүй зохицуулсан байх юм бол араас нь дараа шудраа шудраал явчих واخ. Түүс ингээл зургийн дарга нэг ажил саадчих юм бол хүлээгээл тэгэл нэг өдөр дахиад алдна гэсэн. Энэ багаар нэг кино их үү? Дэрний нөгөө гинч. Аа, багш дээр нэг юм. Хар цагаан дээр үн кинонод. Тэр чинь бүр ингээл улсын өвөлдөр ажилладаг шүү дээ. Тэндэр үстэй гар утдаг байсан хөөхтэй. Тэр чинь угаасаа бүр орш маршруу сургалтанд явуулаад авчирж мавчирдаг юм шүү дээ хүмүүсээ. Тэгээд тэр үед аль 35 мм яг нэг камераар ингээл явуулдаг тэр камераараа. Гэхдээ хууч чаг түрүүн хэлдэг шиг зэрэг зэрэг бол хоёр камераар авдаг байсан. А тийм үү? Тий. Гэтэ яаж тэр түүхэн кино гэдэг юм бэ? Надад тэр нэг ямар кинонд ирэлээ. Засан шуурхтай сценүүд ийм. Тэр л амар сарагддаг. Йоо энийг яаж хийсэн болов? Хөлтөж өгсөн багтай. Бараг хөвсгөл давсан уу зург. Амар засан шуурхтай. Засан шуурхтай бага адуу мандтай. Дээр юм кино юм тэ? Дээр юм кино. Хүүтэн мүүтэн гадаа зураг авч үзсэн л яа. Тэгээ нэг гэрлө орчгоо хаалган саа тэгж боддог. Одоо нөгөө инвишний юу болгосон? Эжтэй болгосон шүү дээ бүгд төсөлдөг. Тэ. Тэг би өмнө нь зарим кинонуудыг харцгаана үзээдээс хэрнээ ойлгоогүйсэн кинод байхгүй. Аа. Хэрэгэл юм гараал байдаг. Нэг юм шуураал байдаг. Тийм. Одоо дүрсийн сайжруулгад фүү ийм кино байсан юм уу гэж таарч үзсэн тийм. Юм уу олчихсан шүү дээ. Надад бол тийг санагдчих. Гэтэл тэр нэг нэгэнд бичсэн байсан юм ийм дүрсийн сайжруулна гэж бас амар байгаа шүү дээ. Яаж сайжруулдаг вэ?
Тэр яг ийм техник TikTok гэж нэрээ. Мэдээлэл ажилтдаг байхад ийм тусгай амар төхөөрөмж яг хальсан сэр гэдэг ийм том төхөөрөмж хөдөлж байгаа архивас нэг сэргэжсэн. Хальсан дээрээс сэрэг боломжтой гэдэг кино, сэрэг боломжтой гэдэг кино гэж бас гарч ирсэн. Монголын яг дээр үеийн кинонууд яг хамгийн гоё юм гэвэл дуу оролт нь л амар тод ойлгомжтой гоё сонсгдтэй. Тийм амар штэ. Одоо ягаад ч ингэ дуу оролтууд жоохон муутц юм санагдаад ингэ орилонгууд нь судлаад, шигнэнгууд нь чангалаа байнгын ингэж баг volume addition доош ингэж хэрэгтэй. Монголчууд ингэ дуу оролтой яагаад гоё чанартай ихгүй юм. Тэмдэг амар гайхалтай штэ. Монголд бол яг одоогийн байдлаар бол бүр нэг киноны дуугаар ингэж төгсөрсөн тийм юм байхгүй байгаа билээ л дээ. Тэгээд тийшээ одоо нэг сонголт болох нь байгаа. Тэгээд өшөө гоё болоод ирэх хаа. Тэгээд одоохондоо бол байхгүй болгоо. Киноны дуугаар бол бас тустаа тий. Тэгээд тоглосныхаа дараа нэг дуу оруулж маруулах тэр талаа. За яг манай урбаны дууралч нэг сайн юм шилтэй. Гэндэж би кондэж би. За ивент тэтгэж яхаа мэлгүүд өгье да. За. За. За манай татар брэнди тэтгэнэ. Нэг өнөртөлгөө анаа хавцсан чинь. Ингээл олом. Таач бас гардаг гэсэн. Эргүүлж эргүүлнэ цаа. Энэ яг дотроо ингээд дотрых юмнууд нь танилцуулчих те. Яг юм найруулжуудаг одоо bubble tea гэтэр шиг юм сүйтэй цай байгаа. Энийг нь бол би угаасаа ууж үзсэн. Угаасаа би нэг Тайванд байсан болохоор bubble tea mabble tea тийм их цай дуртай. Тэгмээд энэ бол ажилах гоё юм. Тэгээд энэ болохоор тийм органик юм Япон цай сайд тогцсон. Тэг чипс ээ. Ингээд одоо юу Тибек уу шүү дээ. Оо нэр өгдөө шүү дээ. Энэ яг расмерууд нь таарахгүй бол хоорондоо ялцаад сольж авчихгүй тий. Зурм морг нь бас залгаад өөрөөр зургтай болохоор өөрөөр зургтай болохоор энэ зургийн маань читер гэдэг тийм байв. Энэ бас уул мут аяа гоё тий. Стикер наацсан. Монгол агуулгатай тий. Миний бас тий санагдсан. Хүмүүс ингээ хаамаагүй нэг Сан Францискогийн нэг удамшны нэр мэт ингээ фотоснод хүмүүс яваад идэв шүү дээ. Тийм. Тэр нэг окомон тэрний орон зүгээр яа. Тийм. Тэгээ чингсэн өргөнчлөө гэдэг фотоал хүмүүс яваад байна. Тийм яг түрүүний чи миний хэлсэн point яг тэр ахгүй зүгээр гой өмсмөр байгаа өмсн а гэхдээ жирийн фотоал модод өдөр тутамд өмсч хүнсэхдээ яд жил нэг юм юм өмсчихэл та тийм Монголынхаа юм өмсчихэл та гэдэг байхгүй тийм. Дандаа нэг сөүл мөүлгцтэй New York нөө. Тийм. Тэгээд манай бас энэ юу бичиж байгаа газар болохоор Hostunz гээд компани юм нэг үзүүлэнгийн шоурум дотор байгаа. Тэгээд энд Hostunz-ийн одоо давуу тал нь гэвэл одоо хүссэн загвараар баг худлаанд одоо Google-дж хагаад яг ийм дүнзэн байшин барилмаар байна гэж зурга үзүүлэхэд 14-21 оны дотор хүссэн газар нь хийгээд өгнө. Тэгээд бас нөгөө лагерийн байшин машинууд чинь нөгөө гэрчлэгээ үйл хөдлөлийн гэрчлэгээ гард хүм байлаа шүү дээ. Эдгээр болохоор гаргаж өгдөг. Ваа тийм. Тэгээл ус мус бүх юм шийдж өгнө. Цонх монхны дизайн, цонхоо вакуум хиймээрэн, вакуум биш хиймээрэн, дулааны шугамын хиймээрэн, тэгмээрэн гэдэг бүх юм хийгээд өгнө. Тэгээд банкны 20% бас лизингээр 20% төлөөд үлдсний лизингээр бас хийлгүүлж болно. Төрөн бас орж ирсэн чинь шууд энэ дүнзэн байшингийн үнэр нэг байдаг шүү дээ тийм үү? Тийм аа дулаах мөр байна шүү тийм. Яг дөрөв үйлдэлх. Тэгээд энэ яг шоурум нь болохоор яг Наадам центрийн зүг чигээр зүүн талд одоо Наадам центр стадион хоёрын голд байгаа. Тэгээд нэг юм ачаас хийж байгаа. Тийм нэг харуул сонсохгүй тийм хурдтай. Тийм. Дангийн гонь юу байна шүү дээ зүгээр. Нэр тогломч зүгээр зургаа үзүүлээд надаа ийм хавс игээд өчих гэхэд эдгээр шууд өөртөө хийгээл. Nice. Одоо уртлаас хитэв үр центрийг бас хаасан гоё юм. Монголчууд нэг мундаг болчихсон тийм. Тэгээд за тийм байна. Тэгээд өнөөдрийн эрсэн төчтөд баярлаа. За тийм. Сахаар та гоё.